Энэ өдрийн амгалан гэрья үзэж байгаа сонсож байгаа хүмүүстээ өнөөдөр сайхан өнгөрч байгаа бах. Тэгээд маргааш олимп эхэлнэ. Олимп гэдэг бол хүн төрөлхтний тэмдэглэдэг маш гоё баяруудын нэг. Тэгээд баяртай хүний эрүүл мэндэд амар гоё холбоотой. Тэгээд хүн яаж ийм чадвартай, авьяастай, хүчин чадалтай, хурдан шаламгай тэгээд дээрэс нь тэмцэх чадвартай байдгийм бэ гэдгийг хараад тэндээс бас маш олон дараагийн аимшигтай, амжилттай тамирчид төрөн гардаг тийм одоо ийм эффекттэй айгу гоё спортын наадам. Тэгээд энэтэй холбоотойгоор би нэг мэдээллийг хүргэхээр зочноо урьсан байгаа. За бид нар бол ерөнхийдөө амьдралын хэв маягтай холбоотой мэдээллүүдийг бэлдэж магадгүй та хотод амьдардаг таны амьдралд байгаа зарим нэг доголдлуудыг энд байгаа мэдээллүүдээр засчих юм бол таны амьдралын чанар даруй өөрчлөгдөж нөгөө жаргалтайгаа хурдан уучрах тэр мөч ойртох юм болов уу гэж таамаглаад бид нар мэдээлэл бэлтгэдэг. За энэ удаад бол бид өмнөх дугаарууд дээр маш олон зочдтой ярьж байхдаа хэлжсэн зүйл олон удаа давтагдаад та сонсох болгондоо ядардаг бол уучлаарай. Гэхдээ би сануулад аль болох таны амьдралд өөрчлөлт гаргачих юмсан гэсэн тийм сэтгэлээр бид нар хандаж энэ мэдээллийг хэлдэг шүү. За тэр нь юу вэ гэхээр бид нэр ер нь бол ямар нэгэн байдлаар хөдөлгөөн хийх ёстой. Тэр хөдөлгөөнийг хийхдээ спортын ямар нэг төрлөөр хичээлээ тэрнтэй холбочих юм бол та спортоос авдаг тэр таашаалыг авангаа. Бонусанд нь эрүүл мэндийнхэн одоо асуудлуудыг шийдээд аз жаргалтай эрүүл. За тэгээ өөрийнхөө бусад амьдралын нөгөө нэг зорж байгаа бизнес ажил байт юм уу. Тэднэрт спортоос авах тэр мэдлэг, мэдрэмжийг давхар ашиглахлаар хурдан хугацаанд амжилтанд хүрдэг юм байна гэдгийг маш олон жишээгээр бид нар бол тайлбарлаж харуулсан байдаг. Тэгээ ярьсан байдаг. За тэгэхээр энэ удаад бид олимпизм энэ ер нь олимпийн хөдөлгөөнд өөрийнхөө амьдралын ихэнх хугацааг зарцуулаад яг энэ салбарт ажиллаж амьдралаа зориулсан. Яг одоо бас бидэрт байгаа энэ Монголд байгаа спортын холбоодуудыг хөгжүүлэх, ер нь хөгжүүлэхдээ яаж эрүүл бизнесийн ашигтай, харилцан ашигтай ажиллаад спорт нь хөгжөөд тэр бизнес нь бас докторжоод явах вэ гэдэг ийм асуудал гэж хараад хариултыг нь олохоор явж байгаа залуу хүрсэн ба. За хосоо маань ирсэн байна. Урилга авсанд баярлалаа. За баярлалаа урьсанд. За тэгэхээр магадгүй одоо манай подкастыг сонсдог, үздэг хүмүүсийн хувьд чамайг танихгүй байгаа бах. Яг ямар ажил хийдэг, яг спортыг сонирхдаг, олимпийн хөдөлгөөнийг дагдаг хүмүүсийн хувьд бол чи аль хэдийнэ танил болсон. 16 настайгаас л одоо энэ салбар руу ороод медиа сэтгүүлчээр яваад ер нь дэлхийн хэдэн оронд яг энэ чиглэлээр ажиллангаа аялцсан бэлээ. Чи тоог нь гаргасан байдгүй? Би тоогийн 3 жилийн өмнө нэг гаргаж явах нэг 68-9 улс байсан яг улс яг одоо очсон гэх юм уу тий. Аха. Улс хот уу тий. Одоо улсаараа. Тий. Хотоороо гэвэл бүр. Гэвэл зөндөө байх тий. Яа. Тий. Тэгээд ажилласан, сурсан гэд яг нэг 2 сараас дээш байсан гэвэл бас нэг арай өөр. Аха. Тий. Тэгэхээр чи чинь давхар бас аяльчсан, аялагч гэд нэрлэлчихэд болохоор хүн байж тээ тий. Одоо нөө дэлхийгээр аялагчдын групп дотор болол чи ранкаараа бас нэлээд дээгүүр орчгаар. Тий. Гоё. За тэгээд би яг ярилцлага эхлэхийг яг ямар сэдвээс би эхлэмээр байгаа вэ гэхээр би хамгийн түрүүлээд Sports Hub яг үүссэн шалтгаанаас би эхлэмээр байна л да. Тэгээ Монголд яг одоо явж байгаа бизнесийн маань нэр юу лээ? Тий, Mongolian Sports Hub гэж байгаа. Тэр нь болохоор манай одоо тэр объектын нэр. Аха. За тэгээд явж байгаа бизнес нь болохоор SMAM гэдэг яг хязгаарлагдмал хариуцлагатай компани. Ашигын төлөө гэсэн үг. Гэхдээ одоо social enterprise гэдэг одоо нийгмийн бизнес гэдэг юм уу та. За нэг тим чиглэлээр явж байгаа спортын менежментийн чиглэлийн компани. За тий. Спортын менежментийн компани яагаад үүсэх болсон шалтгааныг одоо манай иргэд шууд ойлгох хэрэгтэй баг. За зүгээр яг энийг сонсчихлоор таамаглаж л байгаа хэл та. Ингээд ингэсэн баг. Гэхдээ яг одоо нөгөө бизнес хэлбэрээр эхлүүлж байгаа юм чинь зах зээлийн судалгаа хийгээд юу ийм асуудлууд байна гэдгээ бодит тоон дээрээс олж харсан баг тий. За энийг танилцуулъя гэвэл. Тий. За ерөнхийдөө эхлээд Mongolian Sports Hub хэлээ. Тэгээд энэ ер нь ингээд явж бас их олон жилийн одоо миний одоо ажиглалтаас гэх юм уу үүссэн. Тэгээ би сая Монголдоо яг энэ чиглэлээр юм хийж эхлэе гэж шийдвэр гаргаад тэгэл
явсан зүйл байгаа. Тэгээд ерөнхийдөө нөгөө дахиад нөгөө саад энэ подкастын ерөнхий сэдвтэй холбогдоход дэлхийн нийтээр спорт өөр маш өөр болж байгаа. Ялангуяа сүүлийн 10 жил бол эрс өөр болж байгаа. Энийг анзаарсан байгууллагууд байна, зарим нь улсууд байна. Энэ ер нь тэр чиг рүүгээ энэ өөрчлөлтөнд яаж тасан зогцох вэ? Эсвэл энэ өөрчлөлтийг яаж одоо урд нь гарч явах вэ гэдэг янз бүрийн бодлогоор өөрсдөө дэвшүүлж байгаа. За хамгийн гол асуудал нь бол одоо хотчлт, тэгээд технологийн хөгжил, тэгээд энэс удсан одоо хүн амын энэ насжилтын одоо демографийн бүтэц байгаа. Тэгээд энэс шалтгаалаад спорт гэдэг чинь ерөнхийдөө өөрөө соёлын нэг хэсэг, яг яриул энэ ахуйтай шууд холбогддог зүйл. Ер нь бүр ярих юм бол одоо дүрмжүүлсэн наадгаа штэ тий. Тэгэл ер нь маш энгийнээр хэлэхэд за тэгээд спортод хандсан юм янз бүрийн шинж тэмдгүүчин хүний ахуй хэрэгжилж байгаа юмнууд нь өөрчлөгдөхлөөр мэдээж спорт нь дагаад өөрчлөгдөх нь тодорхой. За тэгээд энэ ингээ хуучинтайгаа байх уу, ингээд энэ технологи юмнууд нь өөрчлөгдөд явах уу гэд янз бүрийн шинэ юмнууд үүсэж байна л да. Бидний хамгийн ойрхон мэддэг одоо сагсан бөмбөг гэхэд 3-9-3 гэл яаж өөрчилж байна те. Энэ одоо юм маш богино зайд жижиг зайд амар хурдтай байж ах хэвээр яг энэ хотчлттой л холбоотой зүйлүүд өөрчлөлтүүд явагдаж байгаа. Тэрний нэг эффект нь тэгж болж харагдаж штэ. Бүх спорт төр л болж байна. Одоо чинь брейк данс олимпиад орж байна. Хүмүүс одоо ууланд авирдаг байсан мөн шууд ханаа хатан дээр өөрсдөө гэр дотроо юм хийгээл авирдаг болж байна те. Ингээл янз бүрийн юм ярьж байгаа. Тэгээд нөө түрүү чиний хэлдэг шиг яг одоо хүн байгаа газараа л спорт хийх боломжтой болох ийм зүйл рүү явж байгаа. Өөрөөр хэлбэл энэ зай талбай улам хомс болж байна. Технологи хүмүүс дэлгэцнээс улам холдгоо болж байна. Тэгэхээр спортын дагаал яг энд нь тасан зохицол явахаас өөр аргагүй. Тэгэхгүй бол спорт гэдэг юм нь өөрөө спорт юм хүнд байдалд орох ч үгүй. Тийм хөгжил нь шаардаад байна шүү дээ ийм байхыг тийм хөгжил нь шаардаад байгаа. Нөгөө хувь хүнд олгогдож байгаа хугацаа багасаад байгаа гэсэн үг шүү дээ. Ер нь нөгөө спорттой зориулах хугацаа тэрэнд нь тохируулаад ойртуулах хим хэмжээг нь багасгах одоо яг тийм л өөрчлөлт гэсэн үг байна тийм үү? Тэгээд янз бүрийн судалгаанууд олон байгаа. Дэлхийд даяар Монголд бол байгаа эсхийг бол би мэдэхгүй байна. Одоо жишээ нь 30-аас доош насныхан бол олимп үзэхээ бол улам бол бүр багасж байгаа. Бараг олимпийн цикл болгон дээр 35 орчим хувиар багасдаг гэхэлэр чинь 4 циклийн дараа буюу нэг 12 жилийн дараа эн чинь бараг олимп үзэх хүн болтгоо байлаа. 35% гэдэг чинь ямар өндөр юм бэ? Тий, айгүй өндөр тоо гарч байгаа юм л да. Одоо энэ бол Лондонгийн олимпиос Риогийн олимпийн цикл дээр хийгдсэн судалгаа. Яг нөгөө саяын сүүлийн 10 жилийн яг цөм хэсэг нь яг технологи их хөгжсөн залуучууд өөр юм руу ханддаг болсны яг тусгална. За одоо дараагийн судалгаа яаж гарах нь вэ? Ер нь Токиогийн олимпийг зохион байгуулах болсон шалтгаан ч гэсэн Япон өөрийнхөө дотоод нийгмийг яаж одоо нэг өөрсдөө нэг бүтэн үе байгаа штэ энэ нөгөө Японы нийгэм чинь өөр аягүй олон асуудалтай. Тэр нийгмийг спорт олимпиар дамжуулж яаж одоо буцааж нэг юм сэхэрүүлэх үү ч юм уу гэдэг юм уу нэг эрүүлжүүлэх үү гэдэг нэг тийм бодлогын нэг хэсэг нь байгаа байхгүй. Тэгэхээр одоо энэ залуу үе чинь манай энэ уламжлалт спорт одоо спорт уламжлалт спорт гэж бүр хоёр тусдаа бараг салах гэдэг нь шүү дээ. Яг тэгэхээр технологитой холбогдсон спортууд байна. Тэгээд одоо манай энэ олимпийн спортуудыг уламжлалт спорт гэж нэрлэлчихье. Яг тэгэнгүүт эн чинь ийм тусдаа хоёр экосистем хөгжөөд яваад байгаа. Нөгөөх нь яг ийм одоо centralized нэг юм байгууллага дээр түшиглээд ингээ явдаг нэг юм тусдаа экосистем. Нөгөөх нь спорт буюу одоо бүр энэ залуучуудад бүүн болж байгаа юм тусдаа экосистем яваад байгаа. Тэгээд манай Монголын спорт цаав болохоор яг манай уламжлалт спортын холбоодыг энэ дээр ерөнхийдөө хамтдаа энэ яг энэ асуудлыг яаж ярилцгааж явах вэ? Одоо энэ залуучуудыг яаж энэ спортод дуртай болгох вэ гэдгээ ярилцж идэг. Спортын холбоодын ерхий наримчгийн дарга нар хамтдаа суугаад ярилцж идэг. Нөгөө жигүүрт нь спорт цаав гэж байгаа. Монголын спортын холбоо буюу MESA гэдэг холбоо байрлаад яг тэнцээ яг стрим руу, каст руу одоо юу гэдгийг тэр бүх яг спортын экосистем талаас нь хөгжүүлэх үүрэгтэй байгууллага байгаа. MESA. Ингээд нийлээд голдоо бас солилцож идэг бүх үеийнхэн юмаа ярилцж идэг 30 хүртэлх насныхан одоо энэ яриад байгаа гоё шинэ спортууд байна. Dota, CS:GO, PUBG энэ бүхнийхээ асуудлыг ярилцаад ингээд явж идэг нэг тийм л хаа би. Тийм. Хоорондоо ярилцаад хөгжүүлье гэж ярьж байгаа шүү дээ. Яаж одоо энийг амжилт гаргах вэ? Олон улсын түвшинд амжилт гаргах вэ? Дээрэс нь
нөгөө тэр спортоор хичээлж байгаа хүмүүсийг чадварчуулах перформанс буюу одоо гүйцэтгэл сайжруулах гэх юм уу та тий. Тэрэн дээр одоо яг түлхүүр үзүүлэлтүүдийг энэ спорт талаас нь тайлбарлахаар нэг зүйл гарч ирэх байна. Яг нөгөө административ буюу удирдлага тэрийг зохион байгуулалт талаас нь харахаар бас өөр зүйлс яригдах байх л та. Тэгээд яг Монголын спортын салбарууд Монголын спорт өөрөө хөгжихийн тулд яг админ талаас нь харахаар ямар асуудлууд чиний хамгийн түрүүнд буудаг вэ? Спортын хөгжлөө эхлээд зөв тодорхойлох хэрэгтэй баг. Одоо яг сая бол элит амжилтын перформанс талаас нь бид нэг тодорхойлж болж байна. Тэгэхээр спортын зорилго нь яг ингээд Монголын нэрийг олон улсад байршуулахад, мандуулахад, одоо төрийн талбайгаа мандуулахад үүрэг зорилго нь байдаг юм бол тэр бол бас амжилт. Тэгээд Олимпиас алт авч байвал амжилт мөн. Эсвэл аль болох олон хүнийг эрүүл байлгах юм байдгийн бол тэр амжилт нь мөн. Эсвэл яг эдийн засгийн хувьд коммершил маш ашигтай байвал амжилт нь гэдэг юм бол амжилт нь. Энийг нийлүүлж яаж амжилтаа тодорхойлох уу гэд. Тэгээ энэ дээр хийсэн юм бадсан юм цогц одоо юм гаргах хэрэгтэй л тэ. Манайхан ингээд нэг тал руу хит хэлбэлэх. Нэг бол хит коммершил болол, нэг бол хит медалийн хойноос яваал. Тэгэл медаль барьж байгаа. Тэгээд тэрнээсээ болоод одоо энэ үндэсний шгшээг маяг одоо юу гэдгийг те улсын төсвийн тэдэн инээтрэ гэл юмнууд ярьдаг. Байвал бас өрөөсгөл. Тэгэхээр ерөнхийдөө энэ яг спорт гэдэг чинь өөрөө хэдхэн спорт биш шүү дээ. Одоо дэлхийд дээр олон мянган спорт байна. Энэчнээс яаж спортоо хүлээн зөвшөөрөх үү? Яах вэ ийх үү? Алийг нь спорт гэж үзэх үү? Алийг нь спорт биш гэж үзэх үү? Бид нар үнэхээр олон улстай хэрэгтэй юм бол одоо олимпийн алт авмаар байгаа юм бол чөлөөт, жудо, бокс бид нар авах боломжтой потенциалтай спортуудаа хөгжүүл. Эсвэл яг entertainment commercial талаар нь байвал сакс хөлбөмбөгөө хөгжүүлээ. Ингээд энийхээ балансыг нь бодож явах бас хэрэгтэй байна. Эсвэл шагаа харваа жишээ нь спорт мөн тэгэхэд олон улсад спорт гэж хүлээн зөвшөөрөхгүй. Гэхдээ монголчууд өөрсдөө хүлээн зөвшөөрөөд энийг яаж хүлээн зөвшөөрөх үү? Одоо энэ яг энэ гадуур яригдж байгаа уламжлалт спортууд буюу одоо үндэсний спортууд буюу одоо үндэсний бүх морин уралдаан бүгдэн дээр нь л яригдж байгаа. Одоо яг энэ асуулт бүр хамгийн уртаар тавьж штэ. Спорт гэхүү соёл гэхүү. Яг тий. Энэ бодлогуудыг ингээ бодож явах бас тусдаа газар хэрэгтэй. Бодож байгаа газар байгаа л да. Тэгээ яг уу энэ бодох ингээ ийм гарах чинь тусдаа асуудал зүгээр хаб гэдэг нь зүгээр л ярилцдаг платформыг л гаргаж өгч байгаа. Тэрнээс би ч гэсэн нэг юм хэлэхэд эн чинь тусдаа асуудал штэ тий. Би хэлэхгүй ч гэж магадгүй шүү дээ. Зүгээр хабыг нь бэлдээд өгөхөд тэд нар ярих хэрэгтэй байхгүй. Гэхдээ яг уу спорт гэдэг бол нийтийн өмч гэж би үздэг. Тэ хин нэгэн өмчлөөд хин нэгний зөвхөн бодсон бодлогоор явах ёстой биш. Энэ бол түүл буюу энэ чинь хэрэгжилж болдог хэрэгсэл шүү дээ, тэ спорт. Гэхдээ энийг бол өмчлөнгуудаа энэгээр зөвхөн ийм төрлийн хүмүүс хичээлэх ёстой. Үгүй бол ийм төрлийн хүмүүс удирдах ёстой гэдэг тийм ойлголт байж болохгүй байх гэж би боддог байхгүй. Тэгээд зүгээр яг манай улсын асуудлыг ярихаасаа өмнө би чамайг Сауди Арабид очиж Олимпийн хороонд нь зөвлөхөөр ажиллаж исэн хүний хувьд те тэр улсаа ямар байдлаар улсаа хөгжүүлээ Олимпийн хороо буюу одоо спортын салбараа хөгжүүлэе гэж шийдсэн байна. Яагаад шийдсэн байна гэдэг дээр бас хүмүүст сонирхолтой байх болов. Дээрээс нь бид нэр харьцуулт хийгээд параметраа тэр улсын жишгээр харчаад бид нар одоо яах вэ гэдэг асуудал руу очихын тулд би жишээ олгоод чамаар яг энэ хэсгийг яриулъя гэж бодлоо л доо. Тэгэхээр Сауди Арабийн өнөөгийн нөхцөл байдал нь яг спортын салбарт нөхцөл байдал нь ямар байгаа болоод чи тэнд очиж зөвлөх хийгээд яг юу хийх зорилготой очиод ямар амжилттай явж ирсэн бэ? Тийм Сауди Араб Олимпийн хороо Сауди Араб өөрөө яг хөө их спортыг бас сүүлд хөгжүүлж эхэлсэн. Яг л Монголтой адилхан үндэсний спортуудаа илүү дагнсан. Тэгээд сүүл хэсэгтээ хөл бөмбөгийг төлхөө хөгжсөн учраас яг одоо олимпийн төрлийн спортууд нь бол ер нь бол одоо баг бүгд гараанаасаа эхэлж байгаа. Энэ юутай холбоотой гэхээр Сауди Арабыг хаалттай улс байсан. Тэгээд хүн амын хувьд бол бас их хүн амын сэтгэлгээний хувьд их нүүдэлчин хүмүүс их чөлөөтэй задгай нэг Монголтой их ойролцоо санагдаад байдیں۔ Тийм байна. Тий. Тэгээд яг энэ олимпийн спортуудыг бол сүүлд хөгжүүлж эхлэхдээ ер нь бид нэр хөгжүүлэх хэрэгтэй мүү хэрэггүй мүү гэдэг бас асуултыг мэдээж тавьж байгаа. Гоё асуулт тавьсан биз дээ. Тий. Одоо олон спортыг тавьж байгаа. Тэгээ бид нэр эсвэл өөрсдөө спорт хөгжүүлэх юм уу?
шинэ спорт гэж болно шүү дээ. Жишээ магадгүй солонгосчууд таквондогоо хөгжүүлж байгаад бид нар ер нь бай тарвагаар явах юм уу чөлөөтөр явах юм уу гэж байгаа. Таквондогоо ч гэсэн бид нар ингэж хөгжүүлээд явах хэрэгтэй гэдэг. Энэ бас дахиад нөгөө соёлын бүр дипломат ёсны тэр зөөлөн хүч энэ төр гэдэг бас дахиад тусдаа бодлого. Энэний тухай яриул бас их юм ярина. За тийм ээ. Тэгээд нэг тийм бодлогонууд тавьж гаад тэгээд тэрний хажуугаар Сауди Араби өөрөө улс нь шинжлэгдэж байгаа. За хаант улс тэгээд 2030 он хүртэлх ихний ээлжний Vision 2030 гэдэг Алсын хараа 2030 гэдэг хөтөлбөр гаргаад улс даяараа хэрэгжүүлээд тэрэн дээр их тодорхой юмнуудаа зааж өгөөд. За юу вэ гэхээр спорт гэдэг үг тэдүүд орсон байна. Идэвхтэй хөдөлгөөн гэдэг үг тэдүүд орсон байна. Энэ хэсгийг нь хийхин тулд олимпиороо яаж ажиллах уу? Энийхээ тулд юу хийх үү гэдэг юмнууд гараад их тодорхой юм биш үү? Их тодорхой. Тэгэнгүүт одоо Сауди Араби олимпиороо бид нар юу хийх вэ? Энэ спортоо ингээд хүмүүсийг одоо суур үзүүлэлтүүд бол байгаа шүү дээ. Одоо манай дээр ч гэсэн байгаа. Бид нар D витамины дутагдлаас төдөө багасгах тархалт юу гэдгийг те суур асуудлуудаа тодорхойлж байгаа спортын үргээ хийгээд туризмдаа яаж нөлөөлөх нь спорт өөрөө ингээд нэг юм хөндлөн бүх салбар руу ингээд яаж орохоо тодорхойлох боломжтой айгуу гоё универсал салбар. Яг үнэ. Тий. Тэгээд одоо нийгмийн бодлого юу гэдэг бүгдэнд л нь орно. Аха. Тийм учраас их тодорхой яг спортын ажлууд тодорхой болоод тэгээд тэрнийх нь спортын холбоог шинжлэх одоо нэг одоо төслийн нэгж гэдэг юм уу та тийм төслүүдэд бид нар хуваарлагдаж ажилладаг байсан. Тэгээ би ерөөхдөө протокол тэгээд тийм жижиг төслүүд, дэд төслүүд рүү орж явсан. Тэгэл ирсэнтэй гэж байна. Гол нь одоо юу шүү дээ те. Тэнд байгаа спорт хэрэглэгчдийн тоон нийт хүн амынхаа хэдэн хувьтай тэнцвүүц байх уу? Одоо ер нь хэр их хүмүүс нь спортоор хичээллэх одоо хүсэлтэй гэх юм уу да? Шаардлага бол нэг өөр зүйл. Хүсэл гэдэг нь яг тухайн нөгөө зах зээл дээр байгаа хүнийх нь тоо яг хэрэглэе гэж хүсэж байгаа хүний тоо чинь шал өөр байх хэл та. Тий. Одоо л яг тэр нөгөө Vision 2030 дээр явж байгаа. Яг тэгэхээр Сауди Араби бүр хаалттай ус байсан. 2 дугаар цаг агаар их хүнд нөхцөлд байдаг. Эмэгтэйчүүд ямар нэгэн активитид оролцох эрхгүй. Тэгээд ингээ гих мэтчлэн их хүнд нөхцөлтэй. Тэгэл нэг тодорхой хэдэн газар л хөл бөмбөг сайн тоглоцгоо. Сургуулийн юуны төвшин. Тэгтээ хөл бөмбөг нь бол маш өндөр хөгжсөн. Ер нь ерөөсөө л хөл бөмбөг л үзнэ. За тэгэл одоо яг 2016 оноос эхлээл яг ингээ бүх контрастууд гарч эхэлж байгаа байхгүй юу? Яг ингээд үр дүнгууд нь шууд гараа явах талаар ажил хийж байгаа хүмүүсийн хувьд ч гэсэн урамтай. Эмэгтэйчүүд спортоор хичээлдэг болж эхлээл машин барьдаг болж эхлээл те. Одоо өөр юу гэдгийг facility-гийн тусдаа програмууд хэрэгжээл одоо яг түрүүн чин тэр high performance чиглэл дээр гэхэд академи дэлхийд бараг нэлээд домдоо орох том академиуд хийж эхлээл ингээд явж байгаа. Ер нь бол хүн ам 30 сая зорилго бол ерөөсөө бүгдийн л ямар нэгэн байдлаар идэвхтэй амьдруулах. Тэр нь өөрөө идэвхтэй амьдрнаа, спортыг ашиглаж идэвхтэй амьдрнаа гэдэг нь одоо нөгөө буцаад саруул байх, нэмээд эрүүл мэндийн зардлыг хөнгөлөх, ажлын бүтээмжийг сайжруулах, муу зуршлаас нь холдуулах ч гэдэг юм уу, тэр давхар импактууд нь бүгд тэрэл байх. Тэр нь бол зорилго бол ерөөсөө тэр 30 сая хүнтэй. Төвлөрөл нь ер нь яа тийм төвдөө байх уу эсвэл алслагдсан хүмүүс хэрэг байдгүй тэдэртээ ер нь яаж энэ бодлого нь хурж ажиллахаар шийдэгдсэн бах уу? Ер нь Монголтой их ойролцоо маш том газар нутагтай. Монголоос том газар нутагтай. Дэлхийд 10-т ордог баг шүү. Монголч 18 гэдэг тийм. Дэлхийд 10-т ордог том газар нутагтай. Тэгээд 30 сая хүнтэй гэдэг чинь нийслэлтэй 6 сая. Тэгээд дараагийн томотуудаа 3 сая 2 сая бусдууд нь тэгээд өдөөгөөрэ аймгийн төвд болон сумын төвдөрөө аслагдсан байдаг. Тэгээд эднэр лөө нэг авууштай юм хаант улс. Тэгээ хаант улс учраас төвлөрсөн юутай явдаг бүх систем одоо манахаар бол одоо хэрэг эрхлэх газар гэдэг юм уу да одоо Royal Court гэдэг. Тэнцэнээс ингээ бүх юм зангидагдаж явдаг учраас янз бүрийн одоо гүйцэтгэл хийхэд тэрнгүүрээ дамжаад тийшнэл орж чадах юм бол бүх юм тэр орон нутаг яг газар зүйн байршлын хувьд бол хийчин. Газар зүйн байршил биш одоо бүтцийн хувьд байвал бас шууд явчихна. Тэр нь бол дотроо явчихна. Өөр дахиад юм салбар байгууллагын хувьд ч гэсэн тэгээ явчихна холбоод руугаа хандгаж гисэн амар. Жижиг төслүүд дээр ажиллаж исэн гинэ. Яг ямар төслүүд дээр юу хийж исэн бэ?
Сауди Араб өөрөө нөгөө спортын одоо орчин гэдэг юм уу экосистемаа зөв тодорхойлоод тэрний нэг хэсэг нь олимпийн ороо гэдэг. Олимпийн ороо нь илүү гадаад харилцаа тал руугаа спортын холбоод чиглэл рүүгээ одоо чиглэж ажилдаг. За тэрний дагуу одоо ажил үүргийн хуваарууд л үүснэ л дээ. Жишээ нь наадмууд дээр одоо штабд ажилдаг яг минийх протокол чиглэлийн байдаг гадаад хурал зөвлөгөөнүүдийн ажлууд. За үүнээс гадна спортын холбоотыг шинжлэх төлөвлөгөө гэж нэг юм байгаа нөө Vision 2030-д байсан. Мөн яг түрүүн хэлсэн одоо таквондо солонгосчууд яагаад албаар юу яагаад байгаа хөгжүүлээд байгаа, жудог яагаад японочууд хөгжүүлээд байгаа, саксыг яагаад америкчууд бодлогоор ингэж хөгжүүлээд байгаа гэдэгтэй адилхан арабууд бас өөрсдөө нэг тийм спорт байх хэрэгтэй гэх тэмээ уралдаан гэдэг нь тэдний одоо үндсэн том спорт, хамгийн том мөнгө эргэлддэг бүр үндэсний спорт нь тэрийг олон улсын холбоо болгоод зохион байгуулалтанд оруулаад тэр нөгөө спортоор хүлээн зөвшөөрсөн үү? Тэрэндээ одоо зөвшөөрөх зорилготой ажиллаж байгаа. Гэхдээ 42 улсыг ихнэндээ нэгтгэсэн. Тэгээ бас Монгол улс үүсгэн байгуулагч улсуудын нэг нь бас болсон. Олчууд очиод ингээд би нөгөө хурдыг зохион байгуулжсэн учраас ингээд яг ингээд хоёр бүхтэй тийм ээ тий. Яа манай тимээч одоо жоохон даац ихтэй тэгэхээр шал өөр төрөл одоо юу гэдэг шиг 3 эсрэг 3 сакс 5 эсрэг 5 сакс гэдэг шиг юм да тийм бай тий. Гэх мэтчлэнгийн тим төсөл байгаа. Өөр одоо хөлбөмбөгийн Италийн супер цомыг Сауди зохион байгуулах тэрний төсөл дээр орж байгаа Формула 1 гэдэг төслүүд. За мөн Саудигийн спортын бүх ард түмний спортын наадам гэдэг юм да. Сауди манай спортгаттай ажилладаг. Спортгатын Saudi Games координатор гэдэг бас хэсэг хийсэн. Коронавиг хойшлсон. Тэгээд том наадмуудад одоо бие дийж эхэлж байгаа. Сауди нөгөө одоо зохион байгуулах эрх авахын төлөө өрсөлдөж эхэлж байгаа. Тэгээд тэрэн дээр бас нэг ингээд ороод яг ажил үргийн хоёрын дагуу тэгэл төслөдөр орол. Ер нь бол асар их туршлага хуримтлуулсан байна шүү дээ. Олон улсын тэмцээн уралдаан зохион байгуулах болон тэрийг дагаж явдаг төсөлтөй хамааралтай одоо ямар талууд яаж хэрхэн ажилтдаг юм бэ гэдэг тэр уялдаа холбоог харах гэх мэтчлэн тий. Стейкхолдеруудын уялдаа холбоо болон функцүүд яаж хоорондоо зохион байгуулах функцүүд хоорондоо яаж уялдаж ажилтдаг гэх мэтчлэнгийн юмнууд дээр л их ажиллаж байсан. Тэгээд яг баг хугацаал байсан л та 3-4 жилийн хугацаанд тэгтээ тэгэл сурсан байхаа л гэж найдаж байгаа шүү дээ. Тэгээ угаасаа нөгөө спортч маань өөрөө бас яг сонсогдохдоо энгийн боловч яг энийг дагаад нөгөө бизнесийн хамаарал бүх этгээдүүд нь ашигтай ажиллах, хин бялууга хэрхэн хуваарлах гэх мэтчлэн тэгээд үр өгөөж байх ёстой шүү дээ тий. Энд чинь манайхаас бусад улсад бол бизнес хэлбэрлэгөө орцсон. Тэгээд тэнд бол хэр одоо ашиг хийх тийм боломжууд нь хэрэг байдیں۔ Гадны уралдаан тэмцээнүүдийг одоо жишээлбэл дээр Супер Капыг аль Италийн тэмцээнийг тэнд ажлуулна одоо би хийн гэдэг бол жуулчлалын хувьд бол асар их хүн татахч гэдэг юм уу тэрийг дагаад орлого олох боломж гэдэг. Тий түрүүн бас хэлсэндээ эхэнд спорт ч өөрөө юм хөндлөн. Тэгээ бүгдэнд нь орох боломжтой. Тийм учраас бид нар нэг ямар нэгэн салбартаа ингээд нийлж уймааргүй нийгмийн хамгаалал руу орно. Тэ эрүүл мэнд рүү орно, боловсрол руу орно, соёл руу орно, аялал жуулчлал руу орно, байгаль орчин руу орно, юу гэдэг юм бүгдэн лөө орно. Тэгэхээр энэ болгон дээр нь нэгдсэн одоо тэзүү гэдэг шиг юм хийгээд ямар эндийг спорт яаж оруулах болохоор байна вэ гэдэг дээр л ажиллаж байгаа. Одоо чинь түрүүчийн дурдаг Италийн Супер Кап гэхэд аялал жуулчлалын үед бол асар үр өгөөжтэй. Нэгдүгээрт дагаал 30,000 Итали фэн ирж байгаа. Хоёрдугаарт одоо чинь Ювентус, AC Милан тоглолоо гэхэд Роналдог үзэх гэж тэнцээ Саудигийн өөрсдөө их нутагтаа Роналдогийн бүр яг супер цомын төлөх тоглолтыг үзнэ гэдэг нь нөгөө хүмүүсээ яг идэвхтэй хөдөлгөөн сурталчлах яг нийгмийн өгөөж талаасаа бол тэр бол маш ховор боломж байхгүй. Тэгээд тэр өгөөжийг бас тооцож байгаа. Энийг нь буцаагаад мөнгө рүү хөрвүүлдэг янз бүрийн үнэлгээний аргууд байна. Cost benefit analysis гэдэг тийм анализ хийдэг янз бүрийн аргууд байна. Тэрийг нь бүгдийг нь тооцож хийж байгаа. Тэр бол зөвхөн одоо Италийн Супер Кап гэхэд тэр жуулчин юунаас гадна бас нэг том ажил байгаа нь спортын салбарынхаа хүний нөөцийг давхар бэлдэж байгаа. Яг практик дээр тэрэн дээр ажиллаад сурж байгаа хүмүүсийг функц болгон дээр араб хүмүүсээ тавиад бэлдэж байгаа байхгүй. Одоо жишээ нэг том тэмцээн хийхэд нэг одоо жишээ нь Италийн Супер цом хийхэд 31-2 функцч байдаг юм уу байгаа байхгүй. Одоо security ticket юу
юу гэдгийг venue organization ингээд явхад бүх хүн дээр нь хүмүүс юм сураад үлдчихэж байгаа байхгүй өөрсдөө зохион байгуулад. Тэр нь асар том өгөөж байгаа. Одоо жишээ нь 2004 оны Афины Олимпик Греко зохион байгуулалт эдийн засгийн хувьд ашиггүй ч гэсэн ерөнхий утгаараа ашиггүй л дээ мэдээж тэр чинь нэмэх хасах баланс үүс. Тэгэхэд тэр үеэр Грекод асар их хүмүүсээ ажилуулад бэлдээд авсан. Одоо тэд нар нь энэ тентхийн наадмуудыг очиж идэг юм бүтэн арми болсон. Тэрийг одоо өөрсдөө л games gypsies гэдэг юм л та тийм цыганууд чиг болсон. Ерөөсөө ингээд энэ тэнд одоо тэнд зүүн Азийн наадам болж байна. Тэнд Азийн наадам болж байна. Тэнд Special Olympics Games болж байна. Тэнд одоо All African Games, тэнд European Games гэл тэр чинь сурцсан хүмүүсийг ингээд гэрээкүүд очиод сууж идэг ингээд аккредитац дээр нь ч юм уу эсвэл security дээр нь ч юм уу өөр games л өгч одоо бүх функцэн дээр нь тэгээд нэг тийм ач холбогдлоод байгаа. Ингээ яг ач холбогдлын жагсаавал нэлээд удаан ярих л та. Одоо ингээд яг манай дээр байгаа асуудлыг харахлаар юу штэ. Улаанбаатарт амьдарч байгаа хүний асуудлыг шийдэх бодлого эсвэл одоо зохицуулт нэг хэлбэрээр яваад хөдөө орон нутагт байгаа хүмүүс рүү очиг гэвэл арай өөр зүйлээр одоо өөр байдлаар хэрэгжүүлэхээс өөр аргагүй юм шиг санагддаг байхгүй. Тэгэхээр бид нэр ингээд нэг асуудал ярихлаар зөвхөн Улаанбаатарт амьдарч байгаа иргэдийнхэн тухай л яриад байгаа юм шиг. Тэнгууд хөдөө орон нутгаас ирж байгаа тамирчидын чанарыг харахлаар хамаагүй илүү чанартай тамирчид ирдэг кейсүүд гэж байна. Ирдэг спортууд гэж байна. Тэгэнгუთ тентгийнхаа иргэдийг одоо бас яг ижлэхэн спорттой хамруулах спортыг зүгээр хэрэглээнд нэвтрүүлэн гутаа зүгээр нэг амжилт гаргах гэдэг зүйлийн төлөө биш өөрсдийнхөө амьдралын чанарыг сайжруулах зүгээр нэг хэрэгсэл болгож ашиглаасаа гэж шийдэх юм бол бас нэг өөрөөр харах байх л та. Тэгэхээр одоо энэ дээр тэнд байгаа хүмүүс юу н ямар байдлаар шийдэх чинь тэгээ бас эдийн засгийн үзүүлэлт айгу чухал нөлөөтэй байх л та. Тэгээ эдийн засгийн үзүүлэлт чухал дахиад нөгөө спортын сонголт спортоор яагаад хүн хичээлдэг вэ гэхлээр ер нь спорт чи юу яасан бэлээ л дээ дэлхийн аж үйлдвэрийн хувьсгалын дараа л ер нь идэвхтэй хөгжиж эхэлсэн. Яг тэгэхээр хүмүүс нэгдүгээрт нөгөө аж үйлдвэрийн хувьсгал болоод хөдөлгөөн багассан. Тэгээ хоёрдугаар цаг ихтэй болсон. Тэгэл энэ хөл бөмбөг, крикет, рагби юу гэдгийг Англид ерөнхийдөө том спортууд юу байгаа л бусад газар бол яг наадгай хэлбэрээр л байсан. Монголд одоо жишээ нь те манай бөхчүүд юунууд чи яг л нэг бол наадгай нэг бол дайн байлдааны бэлтгэл. Эсвэл одоо энэ чинь нөгөө би буцаад нэг жоохон соёлын юмнууд л ярих болчих. Спортыг ер нь яагаад хүмүүс хичээлдэг вэ гэхэлэр эн чинь бас нөгөө химийн яг юм донтуулдаг бодисууд нь ялгарх шаардлагатай, аз жаргалыг өгдөг бодисууд нь ялгардаг, өөр нөгөө донтуулна гэдэг чинь яг спортод нөгөө азарт гэдэг нь шүү дээ, тийм хүмүүний тийм адреналиныг ялгаруулдаг юм байна. Янз бүрийн бүгдийг ялгаруулах чадвартай тийм өөрөө нэг зүйл байгаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ ингээд амар өөргөө хүрээнд авч үзэх боломжтой. Ямар ч нөхцөлд хүн хийх хэрэгтэй. Одоо тэгээд нүүб олон улсын олимпиараа дэлхийн эрүүл мэндийн байгууллагын төрөөс спорт бол хичээлэх нь хүний эрх гэдгийг бүр аль биесээр заагаад тунх эхэлсэн байгаа. Тийм байгаа. За тэгээд одоо тэгэхээр одоо завтай болж ч юм уу заавал хийн гэсэн үгийг одоо хөрвж эхэлж байгаа. Хүний эрх болоод халыг гэж байна. Тэнгүүт янз бүрийн судалгаа байдаг юм байлаа. Нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүнээсээ шалтгаалаад ямар спортоор хичээлж байна. Энийгээ бүр дахиад нөө перформанстай нуяад ямар хүмүүс их амжилт гаргаж ийн гэдэг жишээ нь судалгаанууд бол их байгаа. Яагаад одоо жишээ нь Бангладешт спорт хөгжихгүй байгаа. Тэ. Гэхдээ одоо Сингад яагаад бас элит төвшөндөө хөгжихгүй мөртлөө бүгдээрээ эрүүл байгаад байгаа гэдэг юм уу. Айгүй сонирхолтой юмнууд тийм ээ. Тэгээд за зүгээр л жишээ хэлэхэд спорт нөгөө би зүгээр жишээ л дурдчихъя л да тийм. Яхахгүй нэг хүнд ногдох дотоодын нэмтгүүдээгдэхүүнтэй холбоотой. Тэрний юу вэ гэхээр ямар спортоор хичээлэхтэй л холбоотой. Ямар спортоор амжилт гаргахгүй гэвэл тэр чинь нөө селекц буюу олон хүний тэмцэл дундаас л амжилт үүсэх боломж үүснэ. Тэгээ зөв системтэй явж ээж үүснэ гэдэг гэж байгаа. Тэнгүүд нэг хоёр л жишээ хэлээ. Еврейнэр дэлхийд 1920-30-аад онд ядуу хүмүүс байсан. Ялангуяа Америкийн, Нью-Йоркийн ертөнцид ч юм уу те Америкийн тэр зүүн эргээр ядуу хүмүүс байсан. Тэгэхэд еврейнэр яаж мөнгө олдог байсан бэ гэвэл бокс тоглож мөнгө олдог байсан. Тэр үеийн дэлхийн бүх шилдэг боксчд еврейнэр байсан. За тэгээд еврейнэр 50-60-аад оноос мөнгөтэй болж эхлэнгүүт ерөөсөө зүгээр зодтолдох шаардлага болсон. Зүгээр юу роуинг ч юм уу тий фенсинг тийм спортуудаар хичээлдэг болсон. Тэнгүүд дэлхийн шилдэгүүд тэднэр болсон. За харин эсэргээр
70-80 оноос харууд бокст яг Нью-Йоркийн тэр дүүргийнхаа ч байдаг юм уу ингээд нэг юм яг юм тим дүүргийнхаа амжилт үзүүлээд тэд нар ягаад амжилт дэлхийн аваргууд болсон бэ гэхээр олуулаад байсан болохоор тэр дундаас жинхэнэ шалгарал явагдаж хамгийн шилдэгүүдэнд орж исэн. Бүх төр ч гэсэн манай дээр адилхан яриулаа ярих байх. Тэгэхэд одоо бокс дээр шилдэгүүд тань нэг харууд нь эсвэл зүүн Европ ч юм уу те Украинууд ч юм уу нэг юм яг юм орчин амир хамаатай байгаа. Солонгосчууд байна 60 70 80-ад он чөлөөт өгөхөр мундаг байсан ч одоо чөлөөт өгөх байхгүй. Эмэгтэй гольфийн дэлхийн шилдэг 10 хэдэн чинь те 8 9 ч гэдэг юм уу. Тэгээд нэг тийм л байгаа. Гэхдээ энэний шалтгааныг нь тайлбарлахдаа юунаас болж ийм үр буцаал нөгөө ах вэ? Хүн чинь ерөнсөө хэрэгжилж байгаа юмнаас л хэрэгжилж байгаа юмтайгаа холбогдчихл хичээлж байгаа спортууд нь өөрчлөгдөж байгаа. Түрүүн буцаал ярьж байгаа нөгөө технологи нь өөрчлөгдөж байна, орчин нь өөрчлөгдөж байна. Одоо юу гэдгийг хин хүүхдээ боксд хүү, хин хүүхдээ чөлөөт бүхд хүү, хин хүүхдээ юмд хүүгдчих чинь бас л хин хүргэж өгч чадах уу гэдгээс эхлээл одоо бид нарт байнга тулгардаг проблем шүү дээ. Би хүүхдээ саксны секцэнд өгмөр байна, ойрхны гол сонгоно ч гэдэг юм уу. Би хүүхдээ одоо тулааны спортод оруулмаар байна ч гэдэг юм уу. Нэг тийм л юмнаас л болж байгаа. За тэгэхээр ер нь бол асуудлуудыг манаагаас гадагшаага ямар байгааг яасан тухайсаа ярьлаа. За дотооддоо хоёлаа энэ асуудлуудыг шийдъя. Ер нь бол спортыг нийтийн хэрэглээнд нэвтрүүлье. За тэрнийхээ сацуу бас олон улсын тэмцээн уралдаануудад амжилт гаргая. Тэр амжилт гаргах тэр үйл хэрэг чинь өшөө олон тамирчин одоо бий болгох үүд хаалгыг нээдэг нэг тийм эффект байдаг шүү дээ. Одоо юу гэдэг нөлөөлөл гэх юм уу те. Дэлхийн аврагт нэг гүрнээс нэг тамирчин амжилт гаргахад тэрийг үзэж харсан шүтсэн хүмүүсээс даган дуурайж тэр спорт руу хөрвж ороод дараагийн шилдэгүүд нэгдэх боломжийг тэлдэг ч гэдэг юм уу. Тэгэхээр яг манай дээр одоо энэ бодлогыг хэрэгжүүлэхийн тулд ямар жижиг асуудлыг нь барьж авангуудаа шийдчихийгээ дайрцсан байгаа байлаа одоо. Тий. Тэгээд энэ спортчин хөгжихэд хамгийн гол юм governing body буюу одоо засаглах эрхтэй байгууллагын төрийн бус байгууллага спортын холбоо байгаа. Энэ байгууллага бол ерөөсөө арилжааны байгууллага биш. Өөрөөр хэлбэл энэ спортыг сонирхож байгаа бүх хүмүүсийг нэг малгайн дор нэгтгээд тэгээд тэрнгээрээ дүрм журмаа хамтдаа ярилцаад зохицуултыг нь хийх үүрэгтэй байгууллага. Энэ өрөөсөө тухайн спортын тэр ертөнцийн тухайн улс дахь ертөнцийн цөмөн байх ёстой байгууллага байгаа юм л да. Өөрөөр хэлбэл тэр газар жиг төгжүүлээ, тэр газраас ингээ гэл ерөнхийдөө ингээ бүх болж байгаа системийн голд нь зохицуулах үүрэгтэй байгууллага байгаа. Энэ байгууллага сайн ажиллаж иж тухайн спорт хөгжих ёстой. Өөрөөр хэлбэл дөрвжийн нөгөө амжилт гэдэг юмнуудаа сайн тодорхой болгоод тэг амжилтандаа хүрэхин төлөө энэ байгууллага зөв системтэй явах хэрэгтэй байгаа. Тэг өнгөрсөн 10 гаруй жил 10 гаруй жил ингээл янз бүрээр л би одоо судлаад ингээл спортын гүйл яавал хөгждөг юм бол яавал яадаг юм бол гээл энд тэндээ судлаад Монголч гэсэн яриад спортын маркетинг гээл янз бүрийн юм зөндөөл ярьж үзчихэл байна л да. Тэгээд энэчнээс явж спортын холбоо л хамгийн сайн байж ээж энэ спортын ертөнцийг чинь өөрөө эхлээд сайн болгож ээж спортын холбоо нь суур хөрсийг нь сайн бэлдэж өгвөл тэрэн дээр бол юу ургах юм байна гэж ерөнхийдөө товчхондоо бол тийм асуудал байгаа. Дүгнэлтэн төрсэн байна. За тэгээд тэгэхээр спортын холбоогоо яаж сайн болгох вэ гэж байгаа. Спортын холбоо нь одоо ингээл Монголд чинь жоохон болохоо байгаа тэрхлээр спортын холбоод бүгд хуваагдаж байна. Янз бүрийн болж байна. Дандаа бодлогын асуудлууд ярьж хуваагдаж байна. Эсвэл нэг хувийн асуудлууд ярьж хуваагдаж байна. Өөрөөр хэлбэл энэ бүх шалтгаан юу вэ гэхээр мэрэгжлийн байж чадахгүй байна гэдэг дээр бол бас нэг тийм дүгнэлт хүрж байгаа. Мэрэгжлийн байхгүй болохоор янз бүрийн хувь хүний эмоцуудаар шийдэгддэг эсвэл сэтгэл хөдлөл өөр нэг юм эрх ашиг дээр тулгуурласан шийдвэрүүд гараад байгаа. Тэгээ мэрэгжлийн байх нь хаана мэрэгжлийн байх ёстой гэвэл яг админы төвшөнд буюу энэ захиргааны төвшөнд, бодлогын төвшөнд биш, админы төвшөн дээр шийдэгдэх мэрэгжлийн байж ээж бодлогын төвшөнгөө бас чирж явж байгаа. Бодлого нь бол удирдах зүйлч гэдэг юм уу? Тийм одоо бодлогын юмнууд дээр яригдах хэвээр. Яг админийх нь ажил эхлээ сайн байж ээж өөрөөр хэлбэл гэрийн даалгавраа сайн хийж спортын холбоо сайн байх юм болов уу гэж хараад тэгээд тэр нь болохоор хүний нөөц энэ дутагдaltaй мэрэгжлийн байлгах хүн нь байхгүй байна гэж харсан. За тэгээд энийг нь аутсорсоор шийддэг энэ спортс хаб дээр спортын холбоод ерөнхий нарийн бичгийн дарга нар ерөөсөө
юунд санаа зовох ёстой вэ, юунд санаа зовохгүй байх ёстой вэ гэдгийг бас тодорхойлж байгаа. Одоо би спортын холбооны ерхий наримчгийн дарга байлаа гэхэд би жишээ нь ийшнээ мэйл явуулах, тийшнээ нэг юм аж ахуйн жижиг арсаар ажлууд дээрээ санаа зовхгүй яг би хинтийн аймагт яаж хөгжүүлэх үү, би Баян үлгэд яаж хөгжүүлэх үү, би энэнийхээ спонсорыг хаанаас олох үү, энэ гол одоо оролцогч талуудаа яаж зөв зангидах уу гэдэг нэг тийм communication ажлуудаа санаа зовоод яг бодлогын өөрөө тэр спортын хүн учраас спорт болгоомж өөрөөр философитой шүү дээ. Бид нар тэр философи руу орохгүйгээр яг админийх нь туслахыг нэхний хэлжинд хийж өгч байгаа. За. Нэг тийм одоо үйлчлэгээ гэх юм уу та. Хей, танд өнөөдрийн ярилцлага таалагдж байгаа биз дээ. Гол нь хэрэг болох ёстой шүү. Энэ мэтчлэн маш их мэдээллийг хүн авдаг. Өдөрт 35,000 гаруй шийдвэрийг дан ганцаар тарих гаргадаг байна. Тэгэхээр ядардаг байгааз Brain Active энэ бүтээгдэхүүнийг та хэрэглэснээр тархины цусан хангамж сайжраад цусны эргэлт, ой тогтоолт гэх зэрэг ер нь энэ дотор болж байгаа бүх процесс сайжрах юм байна. Жишээ нь хятадын ардын ангарахт хэрэглэдэг жинко хэмээх модноос гаргаж авсан охийг агуулсан байдаг юм шүү. Хэрэглээд үзээрэй. За үргэлжлүүлээд ярилцлагаа сонсцгоё. За тэгэхээр яг би яг холбоонд ажиллаж исэн хүний хувьд наадах чинь бүр маш сайн ойлгож чинь, мэдэрч чинь. Тэгээд бичиг цаасны ажил буюу яг нэг дүрм журамтай зарим нэг зүйл ингээд сюрприз байх тохиолдлууд айгүй их байдаг байхгүй. Энийг яах вэ гэхүү. Угаасаа ингээд тогтцсон ийм чиг баримжаатай бичиг цаас нь бэлтгэгдсэн байхад тэр бүх юм ингээд зүгээр даалгаврын дагуу энэ нөгөө спортын холбоотуудад болж байгаа процесс нь нэг тийм нэг өдөр нэг асуудал үүсэл энийг яах вэ гэдэг юм биш. Ер нь тогтсон календарын дагуу явдаг ажлууд их байдаг. Тэгээ яг энэ бүх зүйлсийг ингээд шийдэд өгчлөөр бас процессын доголдол гарах магадлал багасаад ирэхлээр нөгөө ажил үүргэн цаашаа тэлэх, өргөжих, бусад юмд нөгөө хүмүүс маань цагаа зарцуулах боломжийг олгож штэ. За тэгэхээр танай компани эхлээд бичиг заасны ажлыг нь ер нь бол шийдэд өгчих юм байна. За тэрний дараагийн стейж нь хөгжил рүү явхад дараагийн туулах ёстой зам нь юу вэ? Тийм. Эхлээд яг ингээд бичиг цаасаа хийгээд өөр яг санаа зовох ёстой юм дээрээ санаа зовохгүйгээр санаа зовдөг болгочих чинь. Тийм. Тэгээд дараа нь ингээд нийлээд янз бүрийн одоо төслүүд одоо яаж спортоо хөгжүүлэх үү? Энэ гарч ирж байгаа хотчлолттой яаж уусах уу, зохицох уу, e-спорттой яаж уусах уу гэдэг асуудлуудыг ярих боломжтой болж эхэлнэ л дээ. Тэгээд тэрэн дээр нь бид нэр бас янз бүрийн одоо олон улсын холбоод нь өөрсдөө хөтлөөд эхэлсэн. Олон улсын олимпийн ороо хүртэл аженда 2020 дээр нэмдэг нь 5 гэдэг ийм хөтөлбөрүүд хэрэгжүүлээд яаж e-спортыг татах уу, энэ залуучуудыг яаж олимпиад дуртай болохгүй гэдэг асар том бодлогууд бодоод байж байна л да. За. Тийм одоо та бүхэн харцгаа сая ковид үеэр бүр л хурцсглаа. Триатлоны тэмцээн зүгээр л бассейнд болдог болцсон байна. Дугуйн тэмцээн Tour de France гэрээсээ уралддаг болцсон байна, тий. Ингээд рowing-ийн тэмцээнүүд хийдэг болцсон байна. Энэ яг л энэ яаж уусах уу гэж байгаа. Тэгэхээр одоо манай спортын холбоод эхлээд энэ ийм юмнуудыг ийм процесс дээр санаа зовох ойлсны дараа бодлого дээр санаа зовдөг болгочихъя л гэж байгаа. Тэгээ бодлого дээр бол хийх ажлуудыг нь бас бид нар ингээд шатаар хатаа төлөвлөөд явж байгаа. Процессыг чиглэлсний дараа нийт хэдэн юу вэ? Хэсэгт хуваагдсан байна. Танай ажил одоо сая бол эхлээд бичиг цаас дараад нь юу гэж тэ. Тийм, ерөнхийдөө 4 үе шаттай л явна гэж байгаа. Одоо 1-р үе шаттай зэгцлэхийн тулд бид нар 1 жил гаруй хугацаа шаардна. Тэгээд 2-р үе шат буюу одоо төслүүдийг яаж хийх үү? Ер нь яг энийг бизнес талаас нь яаж яах вэ гэдэг ингээд 4 үе шаттай. Ер нь ойрын 5 жилдээ 4 дахь үе шат руугаа орчих төлөвтэйгээр явж байгаа. Тийм ажил байгаа. Тэгээд төлөвсөн юмнууд байгаа. Одоо хамгийн гол нь цаг үетэйг айгүй соргоог байж явах тусдаа нэгжүүд бас үүсгээд хажуудалтаа юм үүсэж байгаа олон асуудал байгаа. Бүгдийг бид нар барьж авч чадахгүй. Баг хамгийн жижигээс нь ингээл яваал явж байгаа. Тийм л байгаа тийм. Tactical urbanism гэдэг нэг ойлголт шүү дээ. За энэ дээр тийм tactical urbanism өөрөө тийм Монголд бол яг л хэрэгжих одоо шаардлагатай. За Улаанбаатар одоо ингээд бид нэр хот төлөвлөлтийн хямралд орсон байна гэж үзчихвэл одоо танай подкастын сэдвийн бас нэг асуудал хот төлөвлөлтийн хямралаас үүдсэн асар олон асуудал байна тий. Янз бүрийн өвчин ингээл юмнууд яригддаг тий. Тэгэхэд дөрөв хэлсэн нүүбэс хүн хөдлөх хэрэгтэй. Хүн биеийн спортоор хичээлэх хэрэгтэй. Ингээд заацсан. Бүр ингээд тэгэнгүүт энэ хот төлөвлөлт чинь ингээ манад бүх сургуулийн талбайг нураагаал заалуудыг байгаал ингээл явж байна. Хот төлөвлөлт гамшигт ороод ирэхлээр алхах газаргүй болчихлоор энэ хүн спортоо яаж хийх юм бэ гэж. Сая пандемикийн үеэр одоо энэ цар тахлын үеэр бол
Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бүр зүгээр спорт гэхлээр заавал энэ фитнес юм бишээ. Зүгээр хөдөл гэж байгаа. Just move. Зүгээр л хөдөлгөөн хий. Байгаа газараа л хөдөлгөөн хий. Тэгэл болоо. Хоёулаа сандал дээрээ сууж байгаа л нэг юм. Тэрийг спорт хэлбэрээр байвал чиний хэлдгэр спорт хэлбэрээр байвал хүн донтно. Яг тэр донтолтын янз бүрийн юмнууд нь гарч ирнэ. Спортод донтох ч өөрөө айгүй хад жаргал бэлгэлдэг юмнууд явна. Илүү урт хугацаанд доктортой хичээлэх боломж нь бүрдэнэ. Тэгээ энийг хот төлөвлөлт талаас нь одоо шийдэлцэж байгаа л нэг санаа л да. Энэ дээр тэр нь юу вэ гэхээр зүгээр байгаа газрыг хотын иргэд өөрсдөө ашиглаад спортын ямар нэгэн талбай болгох. Одоо манай байрны гадаа 3-ыг харьцан 3 м 9 м квадрат талбай байх юм бол би энийг нэг хөдөлгөөн хийлэгдэг талбай болгоё. Энийг ашиглахдаа иргэд нь өөрсдөө оролцъё. Энийн санхүүжилтийн модель нь ямар ч үж болно. Бидний одоо жишээ нь ярьж байгаа нь бол 3-1-ийг нь хорооноос 3-1-ийг нь бид нар нэг тустай байгаад тэгээд 3-1-ийг нь сөөхөнч гэдэг юм уу гудамжны гэр хорооллын гудамжны иргэд өөрсдөө нийлж хөрхөөн чарганы гулгадаг талангаас уулнаас буудаг айлын уйл чаргаар гулгадаг ч юм уу тий. Эсвэл худгийн хажууд нэг жижигхэн 3-9-3-ын саксны талбайч байдаг юм уу эсвэл брейк данс ч байдаг юм уу нэг ийм юмнуудыг хийх юм одоо модель гэх юм уу та. Тэдгүү бид нар бас асуудалтай нүүр тулгархаас л хойш цугтаагаад хотоо хаяа явахгүйгээс л хойш энэ асуудлыг яг спорт руугаа хандаж чиглүүлье гэсэн ийм санаатай ер нь бол иж бүрэн одоо юу гэх юм те концепц байгаа. Тийм тэгээд энийг чи бид нэр баг байх үед бол бид нар байрныхаа уртлын машин зөксөлийн талбай эсвэл багахан хэмжээний хөрстэй газрыг одоо багуанчиг тоглох талбай зураал өөрсдөө яг л тэр тактикл юм хийждэг байсан шүү дээ. Тэрийг сая хотчлтын одоо энэ салхиар бол өөр барилга барьчих ч юм уу эсвэл тэр талбайг хүүхдэд ашиггүй хөдлөх боломжгүй талбай болгоо хувиргацсан байдаг. Тэгээд эргээд эннийхээ горийг одоо хорыг амсаж байгаа хөөхгүй тий. Тэгээд одоо яг энэ нөлөө нь тэгээд одоо ч илэрж эхлэх байгаа шүү дээ. Бас дахиад 10 20 жилийн дараа ч юм уу илэрнэ шүү дээ тий. Яг үнэ. За тэгэхээр цаад одоо сая ингээд ярьсан хүмүүст одоо магадгүй зарим нэг одоо салбараа ойлгохгүй чи салбарт нь байгаагүй хүмүүс энэ бичиг цаасны энэ административ энэ юмыг ярингуут ингээд за энэ спортыг л хөгжүүлэх гээл байх шиг байна гэж зүгээр гинт дундаас нь үзэх юм бол тэгээ сонсогдчихж магадгүй байгаа байхгүй. Гэхдээ энэ эцсийн үр дүнд нь нөгөө нэгж хүн маань өөрөө спортоор хичээллэх хөдлөх төр боломжийг олгох зай талбай болон дэд бүтцэц яг спорт хэлбэрээр нь хэрэглэх тэр боломжийг олгох зорилготой л явж байгаа нөгөө social enterprise гэдэг англилд орж байгаа шалтгаан ч одоо энэ тий. Эн чинь тэгэл зөвхөн эрүүл мэнд биеийн тамир биш community үүсэж байгаа. Нийлж нөгөө бид нар чинь багадаа нийлж саксныхаа шийдийг босгоол тэрийг нь өөр гудамжныхын ирж тулгаалж аваад тэр чинь ингээд community үүсгэх нь айгүй чухал байгаа. Одоо манай энэ гэр хорооллын гудамжнууд жишээ нь хоорондоо мэдлэлдэг болох нь чухал байна ч гэдэг юм уу. Тэрнээс л ингээд бүх юм хэлж та одоо тэр асуудал ямар байгаа нь тий бид нар нөгөө дээр үед байсан шиг хөршийн холбоо гэдэг юм чинь яг энэ tactical urbanism нийлж саксныхаа шийдийг босгохоос эхэлж байгаа байхгүй юу. Тэгээд нийлж ядчил нөгөө баг байхад одоо тэрэн цаашаа баг байхад нийлж хажуу хашааныхаа хажуу хорооллынхоо шийдийг хулгайлна гэдэг чинь бас л community үүсэж байгаа байхгүй юу. Гэхдээ нэг тийм хэлбэрүүд явж байгаа байхгүй юу. Тэгэхээр яг ингээ ач холбогдлыг ингээ даваад үзэх юм бол асар өргөн ач холбогдолтой бүгдийн жагсаагаад бичээд ингээ явах юм бол ер нь 7 хүчин зүйлийн одоо судалгаа гэж ерөнхийдөө хийгд энэ бүр ярих юм бол бүр томруулаа ярих юм бол геополитикийн ч ач холбогдолтой ч гэдэг юм уу те энэ чинь нөгөө түрүүн ярьсан шүү дээ солонгосчууд яагаад таквондогоо хөгжүүлж болоод ингээд дэлхийд дээр койкогоор дамжуулж таквондогийн багшийг тараагаад бүгд ингээд савнгийн дүрээ хөгжүүлж байгаа юм ч юм уу те яг тэрнтэй адилхан нэг юм руу ч орж болно. Супер эдийн засгийн үр өгөөчтэй байх те дээрэс нь өөрсдийнхөө соёлын одоо өөрсдийнхөө соёлыг спортоор дамжуулж худалдах гээл маш олон ингээд давуу талууд цаашдаа яригдчих болох бах те. Тий, цаашдаа. Тэрний тулд бэхлээ бид нар гэрийн даалгавар хийх хэрэгтэй. Баг байхад багш гэрийн даалгавраа сайн хийж байгаа олимпиадд орох хэрэгтэй. Бид нар одоо нэг тийм том супер юм яриад хэрэггүй. Эхлээд стандарт ерөнхий боловсруулалтаа гэдэг юм уу те. Тийм юмаа сайн олох хэрэгтэй л. За одоо ингээд чиний яриаг сонсоод миний зүгээр таамаглалаар учрах хэвээр асуудлуудын хамгийн ихнийх нь нөгөө энэ салбарт ажиллах хүн мэрэгсэн боловсон хүчин за тэгээ цаашлаад тэр хүмүүсийн тоо олшрох гэх зэрэг асуудлууд байх болов уу гэж таамаглаад эхэлж байгаа байхгүй. Тэгэхээр манай улсад яг энэ спортын чиглэлийн хүрээнд мэрэгчлэлтэн бэлтгэдэг сургуулиуд
яг эндээс гарч ирж байгаа боловсруучнууд нь яг энэ салбар руугаа орж ажиллахад хэр одоо таатай нөхцөл болцоо байгаа вэ? Энэ айгу муухай асуулталтай тий угаасаа ойлгомжтой. Тий, ер нь яг ингээл юм хийхлээр хүний нөөцийн л асуудал тулгардаг юм байна. Тийм учраас манайх ер нь тэрийг эхний ээлжинд давц орсоор шийдэж өгье гэж байгаа штэ тий. Энд чинь ер нь хүний нөөцийн асуудлаас л болж үүсэж байгаа одоо шийдлийн л нэг хэлбэр байгаа. Тэгээ ингээ харахад ер нь бол бид нар ингээд мөнгө дутдаг биш юм байна. Нөөц дутдаг биш юм байна. Одоо ийм нөгөө бодит нөөц дутдаг биш юм байна. Хүний нөөцөөс бусдна. Жишээ нь одоо сэлмэн дээр ч юм уу, жүжицүү ч юм уу, жудо ч юм уу хаанч клуб байгуулахад яаж хийж байгаа л хэдэн татами болоод заал болоод клуб байгуулчихдаг юм. Тэнд багш нь л байдаг юм байна жишээ нь. Тэгэхээр энэ чи юу вэ гэхээр бид нар багшаал бэлтжүүл бусдууд нь аяанда олдоход бол яг нэг асуудал биш юм шиг санагдсан сүүлийн хэдэн жил ажиглахад. Тэгээд ер нь хүний нөөцийг спортод ажиллаж байгаа, спортын салбарт ажиллаж байгаа хүний нөөцийг ерөнхийдөө би ингээд 4 ангилмаар байгаа юм л да. Нэгдүгээр одоо яг бидний хийгээд байгаа админы ажил, тэгээд дасгалжуулагчийн ажил, юуны ажил, шинжлэх ухааны ажил гэдэг юм уу? Одоо терапист юу? Тийм, судалгаа шинжилгээний перформанс талдаа гэсэн үг. Тэгээд сэтгүүлч, спортын сэтгүүлч одоо яг энэ инспайр өгдөг, бүх юмыг нь өгдөг ажил. Яг медиа талын хариуцах тийм. Тэгээ энэ 4 ингээ хийхлээр дөрүүлээ тусдаа хүний нөөцийн асуудалтай байгаа юм шиг харагдаад байгаа. Ер нь бол тийм байгаа. Тэгээд яг бэлдэж байгаа сургуулиуд байгаа, дасгалжуулагчийг нь л ер нь голчлон бэлдэх ёстой гэдээ бэлдэж байгаа шиг байна. Админ дээр бас их дутагдaltaй байна. Тэгээ бид нар ингээл чадлаараа бас манай спорт хаб хурлын өрөө бэлдсэн бүх энэ хүний нөөцтэй холбоотой юм. Бид нар чинь бодлого руу н орж чадахгүй ч гэсэн хаб нь байя гэдэг байгаа нь тэр байгаа. Платформыг нь үүсгэж өгье гэд явж байгаа. Тэгээд тэрнтэй чиглэсэн янз бүрийн төслүүд бас хийж бүр аль хэдийн эхэлсэн байна. Одоо чинь бид нэр интерншип програм хийж гин, волонтер програм хийж гин, яг юм спорт менежментийн дадлагч гэж хөтөлбөр. За тэгээд сая жүжицүүгийн холбооноос гарсан байгаа бас тэр jump гэдэг хөтөлбөр байгаа. Яг юм 5 жилийн дараа гэхэд элитийн батлан шиг яг юм админ юуны мундаг мэрэгчлэлтэн гардаг ч юм уу. За энэ хөтөлбөрийг жоохон дэлгэрэнгүй хэлвэл. Тийм, жүжицүүгийн холбоо манай одоо энэ спорт хаб SMAM гэдэг компани хамтраад одоогоор хийсэн. Яг аймаг болгоноос нэг хүүхдийг сонгоод 4 жил яг бүтэн цэвэр спортын мэрэгчлэлтэн болгохоор бэлтий гэж хамт дотор баримт нь амьдруулаад оюутан зэрэг хөтөлбөрт нь хамруулаад англи хэлийг нь бүтэн нүдэл олон улсын Азийн наадам дэлхийн аваргуудад волонтероор ажиллуулж хамт аплайдж өгөөл тэгээ бүх туршлагыг олж аваад сураа сошиал медиа хөтлөх communication skill ингээ хажуудлын нийт 15 дид хөтөлбөртэй. Тэгээд 15 дид хөтөлбөрөөр ингээд чанагдаад 4 жил төгсөөд гарахад ядаж нэг аймаг дээр очиод нэг аймгийн биеийн тамир спортын газар очиод нэг нүүр улаахгүй ажилчдаг. Эргээд дэнчэнээсээ дараагийнхаа хүний нөөцийг бэлдэх эсвэл дасгалжуулагч болох ч гэсэн нэг асуудал байхгүй жүжигцүүгийн хөх бүстэй болоод гарч идэг. Нэг тийм төслийн товчхондоо. Энэ төсөл нь болохоор яг биеийн тамирын дээд сургуультай хамтраад нэг анги болох нь шүү дээ. Тийм, биеийн тамирын дээд сургууль дээр нэг анги үүсээд. Тэгээд энийг ингээд бүр тусдаа координатор хүн жүжигцүүгийн холбоо манайхнаас ингээд томилоод тэр нь 4 жил тэднэрийгээ бүтэн одоо харж хандна гэх юм уу да. Төлөвлөгөөний дагуу. Наашаа бол одоо бүтэн scholarship дараад нь ажлын байранд баталгаажсан юм хөтөлбөр өгөх гэдэг. Тэгээд одоо scholarship дээр нэмдэг нь бүр merchandise-уудаар нь хүртэл хангаж өгч байгаа бол тэгэл яг ингээ бүх юмыг нь л бэлдэж нэг тийм юм хийх. Жишээ нь ингээд нэг хүний нөөцийн. Эддээ тэр 25 хүүхд сурч төгсөөд ажиллаа. Тий, тэгээд за энэ бол жишээ. Тэгэнгүүт яг энэ спортын салбарын хүний нөөцийн хамгийн гол цөм нь бүх зовлон жаргалыг мэдрээд дууссан, зодог тайлж байгаа тамирчид байхаас өөр аргагүй байгаа. Дундаас нь чинь бүх юма золиослол явж байгаа. Нэг талаасаа тамирчид өөрсдөө сонголтгүй байгаа. Нөгөө талаасаа тамирчид шиг үнэтэй хүний нөөц спортын салбарт бас байхгүй. Яг зодог тайлж байгаа ч юм уу эсвэл дунд нь юуч болоо гэмтээд ч юм уу ямар нэг шалтгааны улмаас спорт хайсан их сургуульд ч юм уу ямар нэгэн тийм одоо нэг хард скиллүүдийг бол нэг жоохон дутуу эзэмшсэн байж таардаг. Спортын өгч байгаа тэр одоо софт скиллүүд бол зүйрлэшгүй их байдаг. Энийг яг ингээд дунд нь маневрлж явах салбар нь өөрөө спортын салбар өөрөө буцаад ашиглах шаардлагатай болж байгаа. Тэгээ одоо энэ жилдээ үндэсний шгшөөгөөс ч гэдэг юм уу яг юм бүх амьдралаа зориулаад ингээд суларч байгаа
өчнө олон хүмүүс байгаа. Яагаа мэдгүй болж байна. Тэд нар бол энэ дөрвийн хилдэг дөрвөн категори дасгалжуулагч гэсэн замыг сонгох юм эсвэл нэг өөр ямар нэг юм болоод тэгээд тэд нар чинь нэг юм нэг тодорхой хэмжээний гавьяа тамирчин ч юм уу нэг юм бас нэг өөрсдөд нь ямар нэг юм value нэг брэнд equity ч гэдэг юм уу нэг тийм юм үүсцэн байдаг. Тэгээд тэрийг яаж хөрвүүлэхээ мэдтгүү. Тэгээд нэг ихний 1-2 жил гайхажгаад нэг жоохон сэтгэл зүйн маш том дарамт аваад өнгөрдөг. Тэгээ энийг бас яаж шийдэх вэ? Одоо би шийдэхгүй л дээ. Эн чинь нөгөө олимпийн хороо, спортын хорооч гэдэг юм уу энэ яг бүр төв байгууллагууд ерөнхийдөө шийдэх хэрэгтэй. Манай компани бол яг яаж social enterprise талаас нь шийдэлцэх вэ гэдэг бас нэг тийм бодлогыг нэг тийм төсөл хэрэгжүүлээд энийг бүр цэвэр commercial байдлаар шийдэе. Тэгээ энийг буцаагаад яаж манайх энэ өөрсдөө админ чиглэлээр нь явах уу гэдэг юмнууд бас яригдж байгаа. Гоё юм байна. Би амжилт хүсмээр байна. Тэгээд энд бусад одоо аж ахуйн нэгж байгууллагууд ч юм уу хувь хүн энэ дээр оролцоотой байя гэж хүсэх юм бол ямар байдлаар оролцоотой байж болох вэ? Тий, одоо манай төсөл болгон дээр бас санхүүжилтийн одоо аж ахуйн нэг санхүүжилт гэдэг юм уу оролцогч талуудын ямар нэгэн зөвхөн санхүүшин шүү дээ. Янз бүрийн хэлбэрийн оролцогч талуудын тийм боломж модельүүд байгаа. Ер нь бол манай компани үндсэн өөрийн гэсэн бизнес модельтэй, төслүүд бас тусдаа бизнес модельтэй. Гэхдээ манай компани зүгээр харж байгаа юм бол нэг юм яагаад ийм social enterprise яг бодит утгаараа спортын яагаад бизнес байж болдгүй, спорт яагаад гоё байж болдгүй, спорт гэхлээрээ яах лээрээ тийм хүмүүс нэг хэсэг бүлэг хүмүүсийн асуудал гэж бодож байгаа. Ингээд би ингээд бүх юмыг спорт гэхлээрээ яагаад гоё одоо хурлын өрөөнд уралдаж болдгүй юм те. Спорт өөрөө тийм үн цэнтэй байх хэрэгтэй гэдгээр нь л би илүү одоо харж хийж л байгаа юм л да. Тэгээд яг ингээд бүх бизнесээ ч гэсэн яг стартап утгаар нь босгох ирмэлцэлтэй байгаа. Бүгдийн нойлоос нь босгож байгаа. Сая эхнийхээ санхүүжилтийг жишээ нь seed мөнгөө бонд гаргаж босгож болдгийм байна гэж харсан. Тэгээ ямар ч байсан бонд гаргаад хийж байгаа. Яванда манай хаалттай хувьцаат компани болно. Энэ үйл ажиллагаануудаа бүх санхүүгийн юмнуудаа зөв яваа. Тэгээд тэрний дараа нийлтэй хувьцаат компани болохыг ч үгүйсэхгүй. Тийм байгаа. Тэгэхээр одоо оролцох газрууд бол яаж оролцоно гэсэн. Гэтэ эхлээд бид нөгөө дөрвийн бас нөгөө дөрвөн шаттай ажиллаа төлөвлөж байгаа. Энийхээ аль хэсэг дээр яах вэ бас юмнууд нь гарцсан байна. Би одоо яг түрүүн хоёулын гэж яриан тальт дурддагдаад өнгөрсөн нэг асуудал дээр би чиний хувийн байр суурь ер нь цаашаа бодож байгаа бодлыг чинь сонсохоор асуумаар байна. Тэр нь юу вэ гэхээр спортыг нэг уламжлалт болон одоо орчин үеийн технологид суурилсан буюу e-sport гэдэг нэг хоёр тусдаа ангилаад байна. Ангилдаг болчихлоо гэж хэлж штэ. Технологийн хурцтай хөгжлөөс шалтгаалаад энэ спортыг бид нар бас яг нөгөө хөгжүүлэх арга барил болон энэ спортод хандах хандлага нь өөр байхгүй болохгүй байна гэдэг тийм ойлголтын дээр тулгуурсан баг. Тэгээ Монголын хувьд яг e-спортыг ингээд хэрэглэгчдийг харахаар ер нь бол угаасаа дэлхийн тамирчдын насжилтыг харахаар ч гэсэн их залуу настай байдаг. Гэхдээ тэрнээс үүсдэг цааталт нь байдаг бас нэг харанхуй тал нь бол хит нөгөө нэг тэрнээсээ донтолттой болоод өөрсдийнхэн сэтгцэн эрүүл мэндэд хүртэл өөрчлөлт ордог кейсүүд их байгаад байдаг тийм. Спорт нь өөрөө нөгөө нэг анх хүмүүст танигдахдаа цэвэр хөдөлгөөн дээр буюу одоо бие махбодыг хөдөлгөх дээр суурилсан учраас эрүүл байлгах боломжийг олгодгоо гэдэг. Гэтэл нөгөө e-спорт маань өөрөө бараг оюуны спорт гэж хэлж болохоор шууд реакц шаардсан тухайн тамирчдаас болвол яг одоо нөгөө өнгөцгөн харахаар тэгж хөдөлгөөнгүйгээр хэрэгж одоо хичээлдэг спорт юм байна гэж харагдахаар. Гэхдээ мэрэгжлийнхнийг одоо судлаад үзэхлээр бүгд л хувийн засгалжуулагч хоол зүйчтэй болцсон өөр хэлбэр рүү орсон байгаа байхгүй тий. За манад яг энэ хэлбэр дээр харах очоог байгаа гэж би зүгээр тааж байна. Тэгэхээр энэ спортын хөгжил ямар төвшөнд явж байна? Цаашаага чамд ямар ирээдүй харагдаж байгаа вэ? Би дахиад нөгөө Монголын спортын хабын нөгөө концепцийг ярихад манайх яг ингээд нөгөө ойлголтын зөрүү ихсээд бүр улам холдоод байгаа. 30-аас доош насныхан бол e-спортын ойлгож 30-аас дээш насныхан ойлгохгүй байгаа. Ягаад гэвэл хүүхдүүд нь тоглоод байна гэд ээж аав нар бүр бараг эсрэгээрээ бүр дургу болцсон байдаг. Тэгээ яг юм уламжлалт спорт руугаа ингээ явуулах гэдэг. Энэ ингээ холдох тусам бүр аюултай болно. Ягаад гэвэл нөгөө хэдэг бид нар тэртэргүй дэлгэцтэй харьцах хэвээр нийгмийн дагаалт юм болж байгаа юмыг бид нар хориглож чадахгүй. Харин яаж зөв явуулах вэ гэдэг дээр одоо манай Монголын спорт хаб дээр байгаа e-спортын меса холбоо бол үндсэн чиглэл нь. Тэгээ бид манай спорт хабын үүрэг бол энэ хоёрыг л хооронд нь ойлголцуулж тэр хаб манай одоо
спортын холбоод e-спортынхаа хамт байгаа. Одоо зарим холбооны ерөнхий нарийн дарга хүүхэд маань угаасаа би одоо байралтаж өссөн. Гэхдээ хүүхэд маань угаасаа л энэ PC-нээс холдохгүй тодорхой учраас гээд меса дээр хүүхдэд дадлага хийлгэж байгаа жишээтэй. Тэгээд тэгс мөртлөө барилдааны ойлгодог байх юм бол энэ зөв явах юм байна гэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ чинь өөрөө зөгцөж явахаас өөр арга байхгүй, зөв явуулахаас өөр арга байхгүй. Мэдээж донтдог юм эсвэл би мах үедэд халтай юм бүх спортод л байгаа. Бүх спортод байгаа, бүр физикал спортод ч байгаа. Энийг яаж зөв байх вэ, аюулгүй байлгах уу гэдэг чинь тэр чинь бүх спорт төр бас байгаа. E-спорт чинь бас тэр бусад спортын аюулгүй байлгах вэ гэдгийн л нэг хэсэг нь багхгүй. Одоо чинь чөлөөтөр ч гэсэн аюултай. Тэгээ ер нь бол GAISF буюу одоо олон улсын спортын холбоотой нэгдсэн холбоо гэдэг. Энэ холбоо спорт мөн үү биш үү гэдгийг ерөнхийдөө тодорхойлдог байгууллага гэж хэлж болно. Сонирхолтой байгууллага. Тий. Одоо тэр нь болохоор юу гэхээр одоо дэлхийд дээр 7-8 мянган спорт энэ одоо хоёлаа ч гэсэн нэг спорт хийж болно шүү дээ. Энд байгаа юм. Шидэл гол хийдэг бол тэд оноо гэж хоёлаа. Тэгээ энэ усны савтай спорт ч юм уу нэг тийм юм хийж болно. Гэхдээ GAISF дээр хүлээн зөвшөөрөгчиж спорт гэдэг үргэ авч байгаа. Статус авч байгаа. Тэр статус нь одоо хүний биед хор хөнөөлгүй байх хэвээр. Шалгуурыг ингээд хэлвэл эсвэл азар шийдэгддэг байж болохгүй. Эсвэл нэг компани өмч юм уу нэг хүний өмч байж болохгүй. Гэт нөгөө дөрвчийн хэлдэг. Гэх мэтчлэн ийм шаардлагуудыг хангаж тэр GAISF гэдэг байгууллагаас статус аавна. Тэгээд тэрэнд нь e-спорт багтж ийн үйл багтж байгаа. Мэдээж одоо спорт болгон дээр том асуудлууд байна шүү дээ. Нэг хитрхи одоо бокс гэхэд эрүүл мэндэд хортой байна. E-спорт дээр бас хамгийн том асуудал нь тэр байна ч гэдэг юм. Зүгээр л спортоор тулгарч байгаа асуудал. Зарим нь санхүүгийн хувьд асуудалтай байна. Чөлөөт гэхэд хичээлийн тоо буурч яана гэл спорт болгон дээр байгаа асуудлуудын нэг нь л одоо тэр хүүхдүүдэд жоохон юу. Спортыг гэхдээ хамгийн одоо хөгжиж байгаа гэдгийг хамгийн том одоо үзүүлэлт нь хичээлэгчдийн тоо. Энэ дээр бол e-спорт сонирхчдын төвсөнд одоо жишээ нь PC game дээр тоглож байгаа хүүхдүүдийг PC хүүхдүүд гэж би бол хэлмээргүй гэдгийг энэ зүгээр л заал авч байгаа хүүхдүүдтэй л адилхан баггүй юу? Яг үнэн шүү дээ энэ бол тий. Тэгээ одоо яаж юм гэхэлэр энийг харин зөв байлгах нь тусдаа асуудал байхгүй. Ямар ч байсан суур ингээд тэд нар enjoy хийж гин ингэж гин. Тий. Яг нөгөө нэг одоо энэ дээр зүгээр ойлголтыг өөрчлөхийн тулд те. За би зүгээр зөвлөгөө болоод магадгүй 30-аас дээш насны аав ээж ах эгч нар энийг үзэж байгаа бол та нар бодлоо өөрчлөхийн тулд нэг Think Again гэдэг нэг нэртэй ном байдаг. Тэрийг нэг уншаад тэр дээр байгаа мэдээллийг ашиглаад өөрт байгаа нэг зүйлийн тухай ойлголтыг чин үнэн гэж итгэлгүйгээр дахин судалж үзээд өөрийнхөө бодлыг өөрчлөхөд аргачлал болгоцсон нэг ном байгаа. Тэрийг уншаад үзээрэй гэдэг нэгдүгürt хэлмээр байна. Хоёрдугаарт нь болохоор e-спортоор хичээлж байгаа хүмүүс маань бусад спорттой харьцуулахад биеийн хөдөлгөөн хийдэггүй учраас бид нь муу нөлөө үзүүлэх үү гэвэл үзүүлнэ. Тэр бол тодорхой. Харин тэр хүмүүсийг хичээлэхэ боль гэхийн оронд харин давхар хөдөл гэж шаардах юм бол та асуудалд нь гаргалгаа өгж байгаа хамгийн эрүүл хэлбэр. Тэгээд тэр хүүхэд чинь хэдэн цаг PC тоглоомын газар тоглоод ирчлээ. Маргааш нь та урд шүн чи тоглосон учраас өнөөдөр чи заавал хөдөлгөөн хийгээд бүтэн нойртой унтаатгаа гих мэтчлэн эрүүл мэндэд нь одоо давхар тэр шаардлагыг нь тавих юм бол одоо зөв эффект нь гарна гэдгийг амлах байна. Тэгээд нөгөө яг уу түрүүн чийлстэй уулзлаа нөгөө оюуны спорт гэсэн. Оюуны спорт ч гэсэн заавал эрүүл байхыг шаарддаг, эрүүл биед саруулах хаа. Тэгээ одоо ер нь бас ингээ e-спортын тамирчдыг харахад амжилттай байх тусмаа дэлгэцний өмнө байдаг цаг нь бага байд юм лээ. Өдрийн бэлтгэл нь нөгөө жоохон амжилт маргахан сонирхогч тамирч махта өдрийн 6 цагийн бэлтгэл PC-ний өмнө хийдэг байсан бол өдрийн 2 цагийн бэлтгэл хийдэг бол яг тэгэхээр фитнестэй нөгөө реакцаа сайжруулах, тархиа сэргээг байлгахтай илүү анхаардаг. Буцаа түрүүчийн асуултанд хариулахад Монголын мэрэгжлийн багууд тийм болцсон. Одоо бүгдээрээ байрладаг болцсон. Тийм олон баг байгаа. Бүр тусгай тоогоочоор нутришнистээр хоолой хийлгдэг. Тэгээд яг фитнес хийдэг. Одоо манай Месагаас e-спортын холбооноос угаасаа лицензийн журам дээр бүр заавал биеийн тамир хийдэг байхыг хүртэл мэрэгжлийн статус баг гэдэг. Монголын мэрэгжлийн багууд томорцсон шүү дээ. Ер нь аягүй том болоод. Тэгээд статус авахын тулд заавал фитнес хийдэг байх хэрэгтэй ч гэдэг юм. Тийм шаардлагуудыг тавьж байгаа. Лиценз гэснээс ямар лиценз одоо хинд ямар байдлаар ямар шаардлагыг хангахлаар лиценз өгч байна вэ? За дахиад байгууллагын дахиад бүр нарийнч чинь тэгээд ерөнхийдөө бол багт нь лиценз өгч байгаа. Одоо PUBG, Dota, CS:GO гэдэг юм уу те. Тамирчинд нь лиценз өгнө. Тэгээд тэмцээн зохион байгуулагч гэж одоо уламжлалт спортоор бол шүүгч
юм да. Тэмцээний ерхий шүүгч юм да тий. Тийм хүмүүст лиценз өгнө. Энэ лиценз маань тухайн хүнийг мэрэгжлийн гэж тодтогох үнэмлэх гэсэн үг үү? За лицензэн дотроо зэрэглэлүүдтэй. Тэгээд зэрэглэл сайжрах тусмаа мэрэгжлийн болж байна л гэсэн үг. Анхан шатны тэмцээнд орох ч гэсэн лиценз авна. Гэхдээ та нар ингээд одоо жишээ нь PUBG-гийн жижиг тэмцээнд орлоо гэхэд лиценз авчиж орно. Гэхдээ энэний тулд та нар ингээд сайжраад бүр ингээд явахын тусам лицензэн сайжраад ийм шаардлагууд байна гэж тий. За яг одоо энэ жишээ чинь манай өөр бусад спортын төрлүүд төр байна уу? Бага. Гэхдээ их цөөхөн олон улсаас нь заримдаа ийм шаардлага тавих зүйлүүд байгаа. Тэгээ спортын онцлогоос шалтгаална л да. Тий. За яг нөгөө ингээд айгүй олон бүсний мөнгө гэл тий. Тиймэрхүү байдлыг энэ спорт болгоны онцлог байгаа. Тий. Яг одоо ингээд нөгөө юу байна л да. Мэргэжлийн тамирчдыг мэргэжлийн бусаас нь ангилах ч юм уу. Эсвэл одоо яг нэг ийм яг энийг одоо монголоор юу гэх хэвээр юм дараалал эсвэл ийм юунд оруулах гэх юм дээ одоо. Ирэмбэнд оруулаад тэгээд тэрийг тодтогч энэ бол мэргэжлийн тамирчин, энэ бол сонирхогч юм а гих одоо энэ зүйл нь спортод заавал байх ёстой зүйл үү? Би бол нэг тэрийг нэг сайн мэдэхгүй байгаа. Яг яавал ангилах ёстой юм. Яг хөө зарим нь бол хагас мэргэжлийн гэж байгаа юм л да. Гэхдээ дараалалд оруулаад бас яг яах юм гэдэг нь асуудал байгаа байхгүй. Мэргэжлийн гэхлээр одоо дарааныхын асуудлууд ингээл тэргүүд бол гарч байгаа. Амжилт үзүүлэхийн төлөө ч юм уу entertainment хийж байгаа бол тэгэл тэр чинь ажил нь юм чи одоо яах вэ? За яг би нэг асуусан шалтгаан нь цаад шалтгаан нь юу гэхлээр юу вэ л да одоо спортын олон улсын хэмжээний мастер 1-р зэрэгтэй гих зэрэг одоо үнэлгээг манай улс тамирчдаа өгдөг те. Тэгээ спортын мастер за тэгээд гавьяцгалжуулагч гих зэрэг энэ ийм одоо юу гэдгийг үнэлгээг л улс одоо гаргаж өгöd байгаа юм л да. Тэгээд яг энэ үнэлгээнийх нь би үр өгөөжийг би юусэн мэддэггүй. Тэр тамирчин маань тэр статусыг авснараа яах юм. Тэгээд цаашаага нөгөө нэг тэгээд олгож байгаа хэлбэрийн ч гэсэн жоохон юуг ширээн доогоор явдаг юм шиг тийм одоо шинж тэмдгүүд ажиглагдаад байдаг учраас яг энэний одоо цаад утга учрыг нь би ойлгохгүй. Тэг яг энэ бол бидний аав ээжийн насныхны үед айгүй хүчтэй байсан. Тэр нь өндрөөр үнэлэгддэг байсан үйл дээ. Гэхдээ одоо бол цаг үе өөрчлөгдөд өөр болчиход байгаа шүү дээ. Гэхдээ одоо энэ дээр яг нөгөө спорт руу орж байгаа хичээлийг гэж орж байгаа хүмүүсийн хувьд бас одоо яг юуг тэгээ цолоо болгож харах юм бэ эсвэл юуг горилж тийшээ орох вэ гэдэг нэг тийм гоолын тухай асуудалтай холбогдохгүйгүй юу гэдгийг би мэдмээр байгаа байхгүй. Тэгэл харин тийм зорилгоо юу гэж тавина. Тэгээд тамирчинд анх эрэхт нь чиглүүлж байгаа хүн яг багш нь л байгаа юм л да. Анхны багш дасгалжуулагч эсвэл гэр бүлийнх нь байгаа. Тэгээд тэд нар л яаж анхных нь тэр одоо сэтгэлгээг нь юу руу чиглүүлэх үү. Үнэхээр сэтгэлгээ нь одоо тэр чухалгээ суудсан хүнд бол тэр бол үнэхээр том шагнал. Үнэхээр яг үүрэг нь бол биелж байгаа. Эсвэл арай өөр байвал бас биелэхгүй. Нүгээр яадаг одоо жишээ нь зарим хүний хувьд олимпийн алтан медаль мөрөөдөл бол Мухаммед Али ч одоо алтан медаль аваад гол мол руу шидчихсэн мэт тий. Жишээ нь эн чинь ингээд зорилгоо юу гэж тавихаас шалтгаалж байгаа. Тэгээд одоо тэгэл энэ гадуур яригдж байгаа л асуудал баг. Би бол хариулж мэдгүй одоо гавьяат яагаад чухал юм гэдэгтэй л адилхан юм байгаа байхгүй тий. Тэгээд яг би бол зүгээр нөгөө нэг энэ бүх ярьж байгаа зүйлс хитрхи дүрмийн гэж одоо дүрмийн буюу одоо теоретик юмнууд юм теорем яриад ээж магадгүй гэж хүмүүст тийм мэдрэмж төрж байгаа болов уу гэж би зүгээр таамаглаж байгаа. Би зүгээр энийг хувь хүнийхээ үднэс би та бүхэнд зүгээр ямар учиртай энийг ярьсан бэ гэдгээ тайлбарлахад бид нэр нохоог сургахад трит гэдэг нэг юм өгдөг. Зөв үйлдэл хийх тусам нь урамшуулдаг тий. Тэр спортыг хийж байгаа хүнд ч гэсэн тухайн дасгалжуулагчийн өөрийнх нь арга барилаас хамаарат ямар урамшуулах үү тэр спортоор хичээлж байгаа нь зөв шүү, энийг зөв хийж гин буруу хийж гин гэдэг тэр нэг урамыг хүртэл одоо тухайн тамирчин хичээлж байгаа хүнд хин нэгэн ямарваа нэгэн байдлаар өгж явах хэрэгтэй байдаг хөө тий. Энэ зөв чиний хийж байгаа юм чи талрах эндээ тий. Чи өнөөдөр хувцас солиод энд ороод ирсэн энэ үйлдэлийг хийсэн байгаа бол маш зөв зүйтэй зүйлээ. Тэгээд энэний эффект нь ийм байдлаар гарна гэдэг тайлбар болон тэр нэг урмын юмнууд байх хэвээр. Гэхдээ манай дээр энэ нөгөө нэг
мэрэгжлийн спортын тамирчинд өгж байгаа олон улсын хэмжээний мастер юм уу спортын тэтгэвэр зэрэгтэй гэдэг байгаа чинь уг нь цаад утга нь бол тэр тамирчинда өнөөдрийг хүртэл хийцэн байгаа үйлдэл чинь зөв юм а гэж байгаа урамшууллын хэлбэр байсан байгаа байхгүй. Гэхдээ энийг худалдаж авчих юм бол тэр урамшуул чинь хосоо чи өнөөдөр хөлсөө гарган байж спортын мастер авчихад би зүгээр нэг өдөр хөлсөө гаргангуудаа ахтай хэлээд спортын мастерыг нөгөөдөр нь авчиж байгаа байхгүй. Тэгэхээр нөгөө чиний авж байгаа урам миний авж байгаа үйлдэлээс болоод хугарч байгаа байхгүй энэ. Эн чинь гэхдээ нөө тусдаа бодлого байх л та. Ер нь тэр хэрэгтэй гэвэл мотивац өгөх хэрэглүүлэхүүн хэрэглэнэ. Гэхдээ яг нөгөө бүтээгдэхүүн тэр чинь юу ямар бүтээгдэхүүн бэ гэхлээр одоо бас дахиад нөгөө тэр цолыг нэг бүтээгдэхүүн гэвэл тэр чинь өөрөө хүнд урам өгдөг бүтээгдэхүүн байгаа. Бүтээгдэхүүн гэдэг чинь нэг тийм үнэлгээтэй байгаа. Үнэлгээ нь яаж өсөх вэ гэхлээр одоо нөгөө яг л одоо зах зээлийнхаа зарчмаар юм ховор үн цэнт байжээж үн цэнтэй болно. Тэрийг унгаадаг хүчин зүйл чинь одоо тэр болчихж байгаа байхгүй. Тэгэхээр тэр бол процессын ч гэдэг юм уу нөгөө юуны алдаа өөрөө бүтээгдэхүүнийхээ үнийг унгааж яах гэдэг юм уу. Хей, танд өнөөдрийн ярилцлага таалагдж байгаа биз дээ? Гол нь хэрэг болох ёстой шүү. Энэ мэтчлэн маш их мэдээллийг хүн авдаг. Өдөрт 35,000 гаруй шийдвэрийг дан ганцаар тарих гаргадаг байна. Тэгэхээр ядардаг байгууз Brain Active энэ бүтээгдэхүүнийг та хэрэглэснээр тархины цусан хангамж сайжраад цусны эргэлт, ой тогтоолт гэх зэрэг ер нь энэ дотор болж байгаа бүх процесс сайжрах юм байна. Жишээ нь хятадын ардын ангарахт хэрэглэдэг Ginkgo хэмээх модноос гаргаж авсан охийг агуулсан байдаг юм шүү. Хэрэглээд үзээрэй. За үргэлжлүүлээд ярилцлагаа сонсцгоё. За хоёлаа ер нь бол спортын салбарт байж болох юм маш олон зүйлсийн тухай ингээд ярьчлаа. Одоо олимпиатай холбоотой сэдвэр би бас чамтай хүүрнэ гэж бодлоо. Яг энэний өмнө гэхдээ чиний эзэмсэн мэрэгжил чи чинь Швейцарт сурсан шүү дээ, тий? Швейцарт яг юугаар мэрэгчлээ тэнд? Би ер нь бол өөр мэрэгчлээ л дээ. 10 жилээ төгсөөд математикийн 1-р сургуульд математикийн сургуульд ангид төгссөн. Тэгээд математикийнхаа мэрэгчлэр их сургуулаа төгсөөд тэгээ яг хоббигоороо хажуугаар нь спортын юм хийж явж байгаад олимпийн ороонд ажиллаад ингэж явж байгаа. Тэгээд мастера MBA хийсэн. Тэгээд яг миний мэрэгчсэн бол спортын холбооны спонсоршип гэдэг спонсор мөнгө босгохдоо ер нь ямар хүчин зүйлээр мөнгө босгож байна гэдэг сэдвээр хийж исэн. Тэгээ яг тухайн үедээ тэгэл туршлага болоод явсан яг практик дээр бас нэг тийм угсаа хэрэгжүүлэгч судалгааны ажил болол. Гэхдээ тухайн үеийнхаа Монголын спортын салбарт хамгийн дутагдчихсэн сэдвийг чи бариад авсан шүү дээ. Тийм, ер нь бол тэгэж харж авсан. Тэгээ судалгааны үндсэн одоо судалгааны арга зүйн дата цуглуулах яг Монголын спортын холбоотоос байсан. Ямар хүчин зүйлийг ер нь харж хүмүүс ивент тэгдгийн холбоод энийг нь яаж харж бас авдгийн гэдэг ерөнхийдөө тийм дата л бүрдүүлж л. За тухайн үед харснаар чинь хэр одоо манай дээр хөрөнгө босгоод нөгөө спонсор болж байгаа байгууллага нь өөрөө үр өгөөж аваад тэмцээн уралдаанд амжилттай зохион байгуулагдаад тэндээс гарах үр нөлөө нь одоо ижлэгэн харилцаа ашигтай байх боломжууд нь хэр байсан судалгаагаар. Ер нь бол ямар хүчин зүйлээр судалгаа ивент тэгж гин гэдгийг нь тухайн үед харахад бол илүү commercial буюу бизнес харилцаа гэхээс илүү networking-д хэлэх эсвэл нөгөө одоо энэ улс төрд нөлөөтэй болох ч гэдэг юм уу хин нэгнтэй илүү бизнесийн харилцаагаа илүү зузааруулахын тулд илүү хөрөнгө оруулалт нь тэр хэлбэрлөө явж байгаа. Би нөгөө ивент тэтгэлгийг ер нь бол хөрөнгө оруулалт гэдээ харах юм бол хөрөнгө оруулалтын одоо хүн чинь ямар ч шалтгаанаар хөрөнгө оруулж болно шүү дээ. Шууд өгөөж авдаг хэлбэрээр ч авч болно. Эсвэл нэг юм стратегийн байршил авах гэж хөрөнгө оруулж болно. Ямар ч тэр нь шууд тийм мөнгөн хэлбэрийн үр өгөөжийг ер нь бол шаарддаг холбоо тэр үед маш цөөхөн байсан. Тэгээд хөрөнгө оруулалт гэж үзвэл илүү тийм шууд биш өгөөжийг илүү чухалчилсан тийм хөрөнгө оруулалт гарч ирсэн. Нэр одоо Токиогийн олимпиад дээр болж байгаа асуудлууд дээр ярихад ер нь хэдийн хэмжээний үнийн дүнгээр босч байгаа наадам юм бэ? Тэр тухай мэдээлэл нь үү? За одоо дүн нь бол их өөрчлөгдөж байгаа. Би одоо яг нарийн тоог нь санахгүй байна тий. За багцаа 25-аас 30 тэрбум доллар орчимд байсан. Энэ гэхдээ нэг хоёр янзын зардал байгаа. Яг нийт нөгөө GDP шиг ингээд нийт улсаараа гарч байгаа зардал байна. Зохион байгуулах хорооны гаргаж байгаа зардал байна. Зохион байгуулах хорооны гаргаж байгаа зардал бол нэг 8 тэрбум байлуу да. Би нэг тиймэрхүү л багцааны юм байсан тий. Нийт улсаараа бол нэг 30 орчим юм байна тий.
зардал байна. Би энэ гэхдээ яг найдвартай шүү тий. За Токиогийн олимп болох энэ шийдвэр гарсан үе. Тэгээ Японууд яагаад энэ олимпийг энэ цаг мөчид авъя гэж шийдсэн юм бэ? 2013 онд шийдвэр гарч исэн. Токиогийн олимпийн шийдвэр Стамбул, Парис гэдэг хоттой өрсөлдөөд ялж исэн. Энэ шийдвэр өрмөн хэд өрсөлдсөн байсан. Тэгээд энэ яг нийгмийнхаа асуудалтай холбоотой. Японч өөрөө олимпийг өмнө 1964 онд хийсэн. Энэ юу вэ гэхлээр дэлхийн 2 дугаар дайнд бүр мөсөн сүрдсэн байсан гэж хэлж болохоор улсыг сэргээхэд нэгдүгээрт ажил хийх шалтгаан нь олимп болгох. Хоёрдугаарт сэтгэл зүйн нөгөө юм өгөөжийг нь сэтгэл зүйн мотивацийг нь өгөх зорилгоор урамшуул өгөх зорилгоор олимп хийж яг энэ хэдүүлээ дайнд ялагдсан зүйлээ ийм олимп хийж тэрнээсээ бүр мөсөн ангижирлаа гэдэг мессежийг өгөх зорилгоор ерөөсөө 45 онд чин Токиогийн хот бараг тэр чигээрээ бөмбөгдүүлээд хүн амын 3-1 нь нас бараад үлдсэн 3-1 нь хөгжлийн бэрхшээлт болсон ч үлээ нэг амар тоо гэдэг штэ тий. Энийг л бид нэр одоо олимп хийснээр л давна гэд ерөөсө бүх тэр үед зэвсгийн үйлдвэрт ажиллаж исэн, зэвсэг хийж исэн зэвсгийн үйлдвэрээч юуны өөр юмны үйлдвэр болгоод стадион барайл ерөөсө бүгдээрээ л эцэц цуцшгүй ажиллах хэвээр. Энэ ажиллагааны гол одоо сэтэл нь олимп байх хэвээр. Бид нэр олимпоор тэмдэглэх хэвээр гэдэг үндслэлээр олимпийг 64 онд хийгээд асар амжилттай хийсэн. Анхны өнгөт одоо шууд амжилтын телекаст энтриг хийгээл ер нь олимпийн Токиогийн олимп бол маш амжилттай болсон. Энэнгээрээ Япон хүмүүс бол асар их урам зориг авч тэр үеийн гой дуу тэр юмнууд зөндөө байдаг. Энэ чинь зөвхөн дид бүтцийн хөдөл хөгжүүлэхээс гадна Япон хүмүүс чинь бас дайнд ингээл үгүүрэл бас жоохон бүдүүлэг болцсон шүүс мүсээ хайдаг байсан гэж байгаа шүү дээ. Тэгэхэд олимпийг далимдуулаад гадаадын өчнөө хүн ирэх нь бид нар ингээд цэвэрч байх хэрэгтэй гэдгээс ахуулаад эсвэл олимпийг далимдуулж бүтээн байгуулалтууд нь бол гайхамшигтай олон бүтээн байгуулалтууд байдаг. Одоо Токио Таураас ахуулаад тэр газар доор огтлцдог түнэлний шуугам Шинкансенийг хүртэл барьсан байгаа шүү дээ тэр үед. Тэгээд энэний тухай гой айгүй болон баримтат материалууд байдаг л да. Project X гэдэг NHK-гийн сурал киноноос ахуулаад тэрийг үзүүл бүр уран сайхны кинонууд зөндөө байгаа. За тийм байна. За тэгэнгүүт Японы ард түмэн чи одоо 80-аад он хүртэл тэгэл эцэц цуцсгүй хөдөлмөрлцгөөгөл амар баяжцгаагаал дэлхий дээр за бид нар дайн хийж барахгүй юм байна. Эдийн засаг зөөлөн бодлогоор барыг гээл ингээл бүх салбартаа хөгжөөл. Гэтэ тэнд нэг барыг гэдэг хүсэл нь байгаа л энэ ямар нэгэн хэлбэрээр тэмцээ. Тэгсэн чинь нэг юм юу гэдэг юм байна. Хоёр дахь үеийнхэн гэдэг ойлголт байна. Тэдний хүүхдүүд чинь бэлэн юм дээр өссөн. Аав ээжийн тэр мотивац хизээж байхгүй шүү дээ. Тэр хүүхдүүдэд нь. Яг тэгвэл аав ээж нь амар ажиллаад тэгэл хүүхдүүд нь ер нь бол бүх юм бэлэнгээс гадна одоо энийг бол тэр юм хүмүүс янз бүрээр тайлбарлах л да. Гэхдээ уламжлалж үлдээгээг байх л та. Уламжлалж үлдээгүйгээс гадна мэдээж өөрийнхөө зовсноор битгий зовоосоо гэж бас боддог юмнууд байдаг юм шиг байна. Ингээл янз бүрийн шалтгаан байдаг юм шиг байна. Тэгэнгүүт дараагийн тэр үеийг нь одоогийн Японы залуучууд 2000-ад оны 2005-аас хойш он гэж байгаа. Гүзээлзэгний үе гэж ерөнхийдөө нэрлэдэг байгаа. Гаднаасаа харахад их гоё юм шиг мөртлөө амар эмзэг жимс шиг юм сайхан залуучууд. Тэгтээ их нялцгай юм аав ээжигээ хөдөлмөрлж чадахгүй. Тэгээд нэмээд энэ технологи гарцсан эдийн засгийн хангалттай өгсөн учраас ажиллах шаардлага байхгүй. Нөгөө Японы янз бүрийн соёлын суурь юмнууд нь алга болцсон. Одоо бүтэн нэг компанид эхнээсээ ороод ажиллавал дуусах ёстой гэдэг философи нь өөрчлөгдөөл цагийн ажлыг л хангалттай амьдарч байгаа учраас ингээл ажиллах шаардлагагүй юм ч гэдэг юм уу. Эсвэл одоо эрэгтэй эмэгтэй хүний харилцааны асуудлуудаас ахуулаад ерөөсөө юм соёлын хувьд бол бүр тис зөөр Япон болж эхэлсэн. Энийг яах вэ гэд за дахиад олимп хийж энийг юм кросс калчрал юм янз бүрийн зүйлүүдийг хийж бид нар энэ дэлхийн нийтэд юу болж байгааг энэ японочдод ойлгуулахгүй бол тэгжиж энийг өөрчлөхгүй болохгүй нэ гэдэг тэр том цогц одоо бодлогын нэг хэсэг нь олимп болж байгаа хгүй. Одоо 64 онтой адилхан. Тэгээ одоо 64 онд бол баахан дэд бүтц босгож исэн бол одоо маш цөөхөн дэд бүтц босгож байгаа. Ер нь гол төсвөө бол ихэнхийг нь тэр зөөлөн соёлын хэлбэрлөө. Одоо спорт for tomorrow гэдэг сан байгуулаад энэ тэндээс хост
энд эндээс хост таунуудаараа дамжуулан хост таун гэдэг бас програм үүсгээд жижиг хотууд дээр улс болгоны шигшээнүүдийг авчирч тэр хотдоо салхи оруулах ч байдг юм уу. Одоо Японд ч 5,000 хүнтэй тосх энэ төр зөндөө шүү дээ. Тэрэн дээр тэнгуут л одоо юу гэдгийг Монголын нэг чөлөөтийн баг очиж бэлтгэл хийгээл зардлыг нь дагаал. Гэхдээ тэрнгээрээ далимдвал нутгийн тэр залуучууд өгчүүлийг ингэж найзлуулаад ингээл нэг юм 7 жилийн турш ийм хөтөлбөрүүд нийгэмшүүлээд нь шүү дээ. Нийгэмшүүлэл. Тэрэн дээр бас янз бүрийн туршаал одоо тэр нөгөө дөрвүүчийн байгууллага технээсээ дуустал ажиллана гэдэг философиг бид нэр зөвөр өөрчлөхийн тулд яаж өөрчлөх вэ гээл тэрийг Японы зохион Токиогийн олимпик зохион байгуулах хорон дээр туршиж байгаа байхгүй. Зохион байгуулахаар ч одоо олимп дуусгаал татан богдох байгууллага шүү дээ. Тэгэхэл 5 жил ажиллаад дараагийнх нь ажлын байрыг яаж бэлдэж өгөх ч гэдэг юм уу ингээл тэрэн дотор бүр асар олон юм дид хөтөлбөрүүд байгаа. Энэ нь яг Японы засгийн газар дээр төвлөрөөд спортын олимпийн яам гэж байгуулад спортын газараасаа тусдаа олимпийн орооноосоо тусдаа олимпийн яам гэж байгуулсан. Тэр нь нөгөө дарга нь сайдын статустай гэсэн үг. Шууд засгийн газрын хурал руугаа ороод бүх асуудлаа танилцуулдаг. Түр яам байх гэдэг тийм. Бас л түр яам байх гэдэг. Тийм, түр яам. Тэгээд гэхдээ энэ одоо 21 он хүртэл ажиллаад дуусна. Тийм гэх мэтчлэнгээр нэг тийм бодлогоор ерөнхийдөө эхлүүлсэн. Тийм төсөл, олимпик төсөл гэдэг одоо харах юм бол тэгээд тэрэндээ зориулаад ямар ч үнээр хамаагүй 20 оны олимпик хийх ёстой байл эдгээр чинь бүх асуудалд ороо сая олимпийн орны ерөнхийлөгч нь хүртэл авилгын асуудлаас болоод ажиллаа өгөөл ингээл тийм юм болж байгаа байхгүй. Харин тэглээ. Тэгээд энэ бол асар одоо зорилгынхоо хувьд айгүй том боловч яг асар том асуудалтай нүр тулцсан, цар тахлын улмаас хойшлогдсон. Тэгээд яг биелэлтэн төдийлэн яг хүссэн шиг нь гарч чадахгүй байх болов гимэрлийн болчлоо шүү дээ. Учир нь одоо тийшээ очих хүмүүсийн тоо хязгаарлалчлаа. Болохгүй болчлоо тий. Тэгээд хийхгүй гэсэн хоёр талд хуваагдаж баах юм боллоо гэх зэрэг. Тэгэд энэ яг ашигынхаа хувьд одоо мөнгөн үнийн дүнгээрээ олимпийн орооноос ямар зардлыг энэ олимп болох үеэр өөрсдөндөө авдаг юм бэ? Олон улсын олимп гэдэг чинь өөрөө брэнд, ивент. Тий. Зүгээр л ивент бүтээгдэхүүн. За тэгээд энийг л Токиод хийх эрхийг нөгж байгаа. Энэ брендийн 100% эзэмшигч нь олон улсын олимпийн ороо. Тэгэхээр олон улсын олимпийн ороо энэ брендийг ашиглаж бас ашиг олдог байгууллага гэж хэлж болно. Гэхдээ олсон ашигаа буцаагаад спортод зарцуулдаг л байгууллага. За тэгэнгүүт олон улсын олимпийн ороо гол орлогуудыг нь болохоор топ партнер гэж байдаг. Олон улсын олимпийн орооны топ ивент тэтгэгчид байдаг. Энэ олимп гарахад та бүхэн хардаг бах дэлгэцэн дээр хэдхэн компани лого гарч идэг. Жишээ нь бүх тэмцээний ард тэднийг зөвхөн олон улсын олимпийн ороо эзэмшиж тэр одоо орлогыг спонсоршипийн орлогыг бол олон улсын олимпиар авдаг. Мөн тасалбар борлуулалтыг олимпиар авдаг. Яг тэгэхээр энэ ивентийнхаа энэ бүтээгдэхүүнийхээ эзэмшигч учраас шууд дамжуулах эрхийг орлогыг бас олон улсын олимпиар авдаг. Ер нь бусад орлогыг нь зохион байгуулахаараа буюу зохион байгуулагч улс авдаг. Тийм одоо тогтсон дүрмтэй. Тэгээд олон улсын олимпиар энэ орлогоо яадаг вэ гэхээр үндэсний олимпийн хороод руугаа одоо 206 гишүүн үндэсний олимпийн хороондоо спортоо хөгжүүлээрэй гэж тараадаг. Нэмээд олон улсын спортын холбоот руугаа спортоо хөгжүүлээрэй гэж тараадаг. Дараагийн хост ситтэй бас өгнө. Тэгээд дараагийн алдагдлуулдаг зөндөө төслүүд байгаа шүү дээ. Олон улсын олимпийн ороонд жишээ нь залуучуудын олимпийн наадамч гэдэг юм уу? Өвлийн олимпийн наадамч зарим хэсгэнч байдаг юм уу? Янз бүрийн олимпик солидарити гэдэг төслүүд байдаг. Тэднэр руугаа санхүүжүүлдэг. Тийм л одоо юутэй. Тэгэнгүүт одоо зохион байгуулах талын гол орлого ерөөсөө тэр туризм болон дэд бүтцээ ашиглах дараа нь үлдэх легаси гэж байгаа өвөө яаж хадгалах уу гэдэг тэрэн лүү чиглэлдэг. Тэгэхээр сая пандемик гээд коронавирус ер нь Токиогийн төлөвлөгөөг бол нэлээд нураалаа л да. Ер нь маш том нураалаа. Гэхдээ Японы хувьд бол гол одоо өгөөж нь тэр нийгмийн өгөөж байсан гэж үзвэл бас л нурсан. Гэхдээ өнгөрсөн 7 жилд бол чадлаараа бас эдгээр нь 7 жилээр юма төлөвлөсөн байсан учраас 7 жилийн легасиг бүтээх гэж үзсэн. Гэхдээ хамгийн гол ажил нь олимпийн бамбарын аялал байсан. Сая коронавигоос болоод бамбарын аяллаа яг бүтэн хийж чадсангүй. Тэр нь болохоор ингээ бамбар тойроод бүх сум ер нь Японы бүх ард иргэдэд ямар нэгэн байдлаар инспайр өгөх тийм зорилготой юм төлөвлөсөн байсан байна. Нөгөө волонтер ажил хийх хүмүүст зориулсан вебсайт нь дэлгээстэй хүмүүс аягүй аплай хийсэн байсан тий. Тэгээ одоо тэд нар бол очих боломжгүй болсон байгаа бах тий. Ер нь
Тий, тэр чинь карантинд байгаад ингээд яг нь очих боломжтой юм билээ л дээ. Гэхдээ их хатуу нөхцөлтэй юм билээ. Ер нь волонтер ч гэлтгүү тамирчин албаны хүмүүс бүгд маш хатуу нөхцөлтэй байгаа. Тэд нарт зориулаад бүх оролцогч талууд хамтраад плейбук буюу яг ерөнхий удирдамж гаргаж өгсөн. Мандатны төрөл болгон дээр зориулаад тамирчид гэвэл зөвхөн энэ удирдамжийг дагаж явна. Жишээ нь одоо тамирчид бол тэнд яг л бабл буюу вакуумжуулсан орчинд байжгаад буцна. Сэтгүүлчд зориулсан бас заавар тустай байгаа. Тэрийг ингээд тухайн нөхцөл байдлаас шалтгаалаад шинжилгээ явуулж байгаа. Тэрэнд нь дэлхийн эрүүл мэндийн байгууллага бүгд оролцоод хамтдаа боловсруулж явж байгаа. Дэлхийн том ивент учраас. Гэхдээ нэг юм байгаа нь маргааш ашиглах олимпиадэр олимп бол яг коронавирусын төгсгөлийг зарласан ер нь шинэ бас ийм юм руу хөтлж орсон дэлхийн бөөнөрөө хамт тэмдэглэж байгаа. Одоо ганц том ивент. Нэрээ тийм биш үү? Тий. Нэрээ тийм байна. За өөр олимпиатай холбоотой миний асуугаагүй хүмүүс мэдүүлэх гоё гэсэн ямар мэдээлэл вэ? Гэхдээ одоо тэгэл ярил зөндөл юм байгаа байлгүй те хүм мэдвэл. Тийм одоо чиний мэдж байгаа штэ. Гэхдээ одоо тэг зөндөө байгаа хөө тийм тэгэл. Үс нэрээ Монгол ер нь хизээ олимпиад наадам хийх болоо. Монгол уу? Би дахиад ерөнхий юм яриа. Яг тий. Монгол эхлээ сайн бодох хэрэгтэй. Хийх хэрэгтэй юу хэрэггүй юу гэдгийг эхлээ бодох хэрэгтэй. Хийвэл яаж хийх вэ? Яаж хийхгүй вэ гэдгийг бодох хэрэгтэй. Тэгээд бид нар хийж чаддаг байх хэрэгтэй. Дараа нь. Тий. Тэгэхээр эхлээд бид нар одоо энэ ногоо наадам, зүүн Азийн наадмаа эхлээд сайн хийх хэрэгтэй. Хойшлуулсан байгаа. Энэ бол бас их том алхам. Хоёрдугаарт бүх Монголын наадам буюу Монголын бүх ард түмний спартакиад гэдгийг асуудалгүй хийдэг байх хэвээр. Тэгээд тэрэндээ зориулсан нөөцүүдэд бүрдсэн байх хэвээр. Нөөц гэдэгт нь бол одоо мөнгө хөрөнгө, технологи, хүн, мэдлэг бүх төрлийн нөөц орно. Энийг бүгдийг нь судалж хагаад хийвэл үнэхээр яг зориод хийж чадвал чаддаг гэдгийг харуулж олон улс байгаа. Үнэхээр зөв үр ашигтай харуулж байгаа. Катар 2022 оны дэлхийн аваргыг хийж болоод хат Монгол олимп бол яг үнэндээ бол Катар ч 2001-2 оноос бэлдсэн. 20 жилийн дараа хийж гэн хамгийн хурдан одоо байгаа нь. Азийн наадмуудаас эхлээл хийсэн мэт. 6 оны Азийн наадам гэдэгтээ 1-2 оноос бэлдсэн. Гэхдээ Катарууд бас Монголтай адилхан сэтгэлгээтэйгээ дөрөв хэлж байгаа шиг юм цагийг их тулгсан бэлтгэл ажил маш хангалттай байжгаад хийгээд явж байхад 22 онд хийж байгаа юм чинь. За Сауди 4 жилийн өмнөөс 3 жилийн өмнөөс л эхэлж байна. Тэгэхэд 2030 оны хөлбөмбөгийн дэлхийн аваргыг бас хийнгээд дайрч байна. 34 оны Азийн наадмыг хийх гэж байна. Сөүл бас дайраал 86 онд Азийн наадмыг хэл 88 онд тэрийг ерөөсө 70 оноос эхэлж дайраал хийсэн. Тэгэхээр бид нар ингээд яг энэ хугацаагаар нь бодно. Тэгээд нэмээд олимп тим нүсэр биш болцсон. Одоо илүү компактны байхыг шаарддаг болцсон. Хамгийн бага зардлаар хамгийн үр өгөгчтэй олимп их олон улсын олимп орноос нь өөрөөс нь шаарддаг болцсон. Тийм учраас спортын төрлүүд нь шинжлэгдэж байгаа. Тэгэхээр үнэхээр яг бид нар зөв зорилгоо тавиад зөв ажиллах юм бол би одоогийн энэ нөхцөл 15-6 жилийн дараа хийн. Одоо жишээ нь олимп хийхэд манайд гол алддаг юмнууд нь одоо сейлинг ч байдаг юм уу, equestrian, даруулт завь, морин хараалт, завь, rowing энэ төрлүүдийг хийхэд биднэрт угаасаа нуур далаа байхгүйсэн учраас хэцүү гэдэг байсан. Одоо бид нар өөр улстай хамтраад хийх боломжтой болсон. Одоо 2036 оны олимпийг Пхеньян, Сөүл хоёр хамтарч хийнэ гэж байна. Хүсэлтэй өгнө гэж байна. Манайх одоо юутэй байдیں۔ Манайх Пхеньянтай хийж болж шүү дээ. Тийм. Эсвэл манайх Оросын нэг далаатай гоё. Манайх Латвитай хамт хийгээ яаж болохгүй гэж. Гоё далаатай тий. Тэгээ Латвитай ингээд нийлээд 2 жиг улс тий. 2-3 сая хүнтэй улс хийгээд. Тэгэх юм бол бид нар яг ингээд зөв хийгээд явах юм бол ер нь бол bidding process нэг 10 жилээр тооцох юм бол бид нар тэрэндээ дахиад 10 жил бэлтэнэ гэвэл нэг за нэг 6 жил бэлтэнэ гэвэл 16 жилд бид нар хийж чадна. Facility одоо нэг тийм том хүчин зүйл байхаа болцсон. Окей.
За ямар ч лсэн олимпик хийх үү хийхгүй юу гэдгийг шийдэх ёстой гэдэг чинь айгуу гоё асуулт байна. Гэтэ гудамжинд гараад Монголд олимп хийгээвэл та зөвшөөрөх үү гэдэг хүмүүсээс асуух юм бол ер нь дийлэнх болгохон зөвшөөрөл гэх бах. Гэхдээ саяны тэр эдийн засгийн үр өгөөж болон тэр стратегиэр хийж байгаа бодлогын чанартай хийсэн шийдвэрүүдийг яагаад гэдгийг нь мэдэх. Нэгдүгüүрт тэндээс орж байгаа орлого зөвхөн мөнгөн дүнгээр хэмжигддэггүй бас өөр чухал зүйлс байдаг гэх зэрэг. Ер нь энэ олимпийг дагаж явж байгаа нэг философи биш үү те. Энийг бас нийтэд бүрэн ойлгуулвал спортыг арай өөр өнцгөөс харах боломж болтгоо. Олимпик ч өөрөө философи гэдэг байгаа шүү дээ одоо. Спорт дээр суурилсан философи гэж нэрлэдэг байгаа олимпизм гэдгийг тийм энийг өөрөө анх нөгөө 1894 онд Пьер де Кубертен өөр яг буулгаад ингээд бүх яг хүний спорт гэж хүний биеийн хөдөлгөөнд спортоор тэмцэлтэн гэдэг чинь өөрөө ямар боловсрал, эрүүл мэнд, хэв нэгдэл юуны хувьд ямар ач холбогдолтой вэ гэдгийг тодорхойлж бичсэн тэр суур юм дээр явж байгаа. Окей. За баярлалаа. Энэ мэдээллүүдийг бидэнд хэлсэнд манай сонсогч үзэгч нарт ер нь бол бас спортоор хичээллэх шалтгаан болон энийг дагаа явж байгаа амьдралын бусад одоо үйл хэрэгүүд ямар байдаг тухай дэлгэрэнгүй мэдээлэл өгсөнд баярлалаа. Тэгээд одоо ингээ эргээд харахад чи бас маш их хугацааг энэ спортод зориулсан юм байна. Одоо яг математик суурьтай уг нь бол мэрэгчлээ дагсан бол чи нэг кодчдаг IT-ийн талын л хүн байх байсан юм байна да. Тэгсэн чинь яг спорт чиглэлтэй ингээд амьдралаа зориулсан. Тэгээ энэ чиглэлтэй бас хөгжүүлэхэд хамгийн чухал одоо секторыг нь бариад авцаа ажиллаж байгаа. Тэр ажилд нь бас амжилт тусмаар байна. Тэгээд хичээнэ. Манай иргэдийг бүгднгийн ямар нэгэн спортоор хичээллэх тэр боломж олцоог нь хурдан хангаад өгөөрэй. За ингээд надтай хамт цаг гаргасандаа хосоодоо маш их баярлалаа. Үзэгчдээ та бүхэнд энэ дугаар таалагдсан байх гэж найдаж байна. Мэдээлэлээ бусдалтайгаа хуваалцаарай. Тэгээд хэрвээ бидэнтэй үргэлж хамт байдаг тэр subscribe button дээр дааж амжаагүй бол яг одоо дараарай. Өөр хэлэх гэжсэн зүйл тань жаргалыг хүсье дараагийн дугаар хүртэл баярлалаа. За та бичлэгийн төгсгөлд ирсэн байна. Бидний бэлтгэсэн мэдээлэл танд хэрэг болсон гэж найдаж байгаа шүү. Мэдээж амьдралын маягтай холбоотой өөрчлөлтийг иймэрхүү төрлийн мэдээллийг авмагцаа шууд өөрчлөн гэдэг бол худлаа. Танаас хүчин чармаалт, тууштай байдал шаардах болно. За, тууштай байдал гэснээс бидний бэлтэж байгаа мэдээллийг цаашдаа үргэлж авахыг хүсэж байгаа бол манай YouTube хуудсанд заавал subscribe дараарай. Хажуу талд нь байгаа хонхыг дарчих юм бол орж байгаа мэдээлэл цаг тухайд нь танд notification хэлбэрээр очих болно. Тэгээд хизээ орон тэрний та мэдээлэл авах боломжтой. Энэ танаас ямар нэгэн үнд төлбөр авахгүйгээр нэгдхийг урьж байгаа зүйл шүү. Бидэнтэй олон хүн нэгдэх тусам бидний мэдээлэл улам мариун ихээр бэлтгэгдэж та бүхэнд хүрэх ёстой байгаа. За тэгээд нэвтрүүлэгтэй холбоотой санал хүсэлтийг комент хэлбэрээр доор үлдээж болно. Үгүй бол Instagram болон Facebook хуудасаар дамжуулаад бидэнтэй холбогдож болно шүү. За ямар ч тааш би танаас амжилтлан гуйж юм. Бидэнтэй нэгдээрээ subscribe дараарай. Тэгээд хонхын дарчаарай. За ингээд бидэнтэй хамт байдаг үргэлж баярлалаа шүү. Дараагийн дугаар хүртэл баяртай хайртай шүү.